чи манайхан вирус хаал идэг байсан болохоор өнөөдөр ч үүшдэг болохоор өдрийн хоолыг түрүүлж идчихэж шүү. Тэгэхгүй нэвтрүүлгүүд ингээд дайраад амаргүй байна яг үнэ. Тим ялт шиг тийм муха хардмар мэдэн шүү. Өйдэхгүй гэж дэгж байгаа юм байна. За маа Bajel Flogging 41 дахь дугаар ивент тэтгчээр мэдээж simple application ажиллаж байгаа. Тэгээ simple application-ы давуу тал гэх юм бол та бүхэн мэдээж хүний амьдралын хэрэгцээ шаардлагад зээл авах хэрэгцээ гардаг. Тэгэхээр банкны эдийн засагч, банк ус санхүүгийн байгууллагын эдийн засагчийн өмнө очиад бүх зовлонгоо тайлчаад авах шаардлагагүйгээр таны зээлийн чадамжийг угаасаа тооцоол чинь. Чи очиад яг эдийн засагч юу яг юу гэж хэлэх вэ? Хэрэгтэй шүү дээ. Хөгч шүү дээ. Хөгч шүү дээ. Гүйс санд одоо ямар юу гэнэ гүйс. Чи наа танихгүй бэмби ток их гэж шүү. Тэр аа гоо би ууса 10 сая төгрөний зээлээ авцсан. Худлаа яриж байгаа. Тэгсэн чи цаачин хизээч зээл авах боломжгүй хуйгаад гарч ирэхээр амар би тэгэл ойлгоцсон. Тэгэхээр 1.5% гарсан. Би тэгэхээр симбл удаасчихсан юм ойлсон. Яг тэгэхээр хуйгаад өөр ямар ч банк усхгүй байхгүй. Банк ус өөр банк юу ч хгүй байхгүй. Тэгсэн чи симбл өччих жоохгүй. Тэгээ яг одоо манай влогийг үзэж явах доор үзэж явах хугацаанда доорго линкээр та бүхэн симблийг татаж аваад аппликейшн руу ороод бүртгүүлээд тэгээд зээл ирэх шалгачих. Зээл ирэх үүсчихвэл зэлчих тэгээд тан дээр зээлийн ажилд ночор гэрээ байгуулаад бараараа надад тэ юу нэг энгийн шүү симбл гэдэг чинь өөрөө энгийн энгийн гэсэн. Тэгэхээр үгүй шүү ингээ оо баярлаа. Надад тэ юу таадаг чинь хөөе. Зүгээр ингээл юм хөжөөд ингээ зүгээр идэлээ штэ. Зүгээр ингээл утсан дотроо банктай бүх юм билэн а? Өөр юм банктай. Weissenberg. Weissenberg гэдэг нэр Герман технологи Герман буудаа гэхэд зөөлх юм уу ялтчих. Ойн энэ энэ талтлаа. Тэгээ. Тэгээ. Нэн хаал ирэхээр амсъя. Манай гамбаг өмнө тугар дээр манай гамбаг гэрн хүмүүс их сайхан нөрөлөө завсан. Тэр би яг тэрийг хэлчихэ. Нашаа болчих нөгөө. Гамбаг ихээр би тэр өнгөд гэж бодож байсан хгүй. Зас гамбаа ирсэн. Галзуу. Би тэр жинхэнэ жижигхэн жижиг харагдмал гэсэн. Аюу яагаад алдсан гэдгийг хэлчихэ. Гамбаа чи варуу хүн юм бэ? 30 кг ингээ дээр. Тэг ингээ доорх нь үндс нь 130 кг ингээ доор орчихгоо. Энэ ширний доор 130 кг орчих жоохгүй юу? Тэнгүүд толгоогоор битэр чи ингээ нүрээрээ битэр чи ингээ нийт ингээ яг энэ бол надаас 30 кг илүү үү? Тэгээд гамбаа чи битрээс доор 60 тал хэлэр илүү багс тайхгүй. Тэгээд ингээ орчхоор чиний хүндээ төвч дээр байгаа даа байхгүй. Гамбаа их доор байсан л. Би чи 90 ихтэй ин 30 энэ дээр яваад байгаа байхгүй. Тэгсэн чи тэр хүний чи 160 дохроо байсан чи энэ ширний доор орчихсон байхгүй. Нэр жижиг харагдсан. Би цоцсон шүү юу вэ гээд. Алнаач. Оо, гуйште би нөгөө золоод өгсөн шүү дээ. Амьдтай л ахгүй юм аа хоцорч үзлээ. Аа? Би замраа орлоод өгчөрөө гээд золоод өгөө. Урлагийн цаг юм уу? Юу гэж юм? Тэ чи яг 5:30 минут өөрөө 6:40 гэдэг юм уучтай. Надад тийш 5:30 гэж яваа. Би 5:30 чинь талч аа хоцорд юм билээ шүү. Тэгээ, долоогоос цаада. Чи урлагийн цаг надад ойлцсон шүү дээ. Яаж амжуулчаа? Ямар ажил хийв? Ха? Бичиг үстэй. Бичиг их. 14. Одоо дуусчих шүү дээ. За, окей. Чи ороо тгээс дуусчих шүү дээ. Иш суу. Зашгүй шүү. Би нэг удахгүй. За, хагуур орох. Энэ гүр за урд ордор. За, ордор. 13-ын дунд завж аймаг дүгжирт юм шүү дээ. Натурын зам. Чи натурын замаас бараг 40 минут явчихсан сая. Үнээр ингээс тэнд бүр уус та гацдсан юм байна. Тэгээс бүр шангирлаа гэж энэ би хоёр давхар машин тавьчих. 80 амглаа. Бичиг үздэ. За. Бичцээ. Дуу муу гэж хааж өглөө. Мик гэж зү. Мик гэж зү. За мик гэж зү. Ма голтой зү. Би өөрөө царим барагч гарах юм шүү. Царай царай нэг өөрчлөлт үгүй мөлий. Хоц мут гайваагаар ч. За сайн уу? Сайн уу та? Юу вэ? Таньса. Алнаа ч юм уу гэж. Алах тийм тул хэн нь алах уу? Оо, алцсан, алцсан, алцсан. Тийм авирах тань. Яа гэм ярингод. Эрүүл мэндэд зэрэглэхэд илүү хэлбэр боллоо. Витос. Зэрэг эрүүл мэндийн бэлтгэл. За ямарсан манай влог эхэлж байна. Баяр үргэ. Чи манай 40 дугаар дараа ирлээ. 41. Тэмшэ 41 гэж хэлэх гэжсэн сая. Аа. Самар байхгүй болсон чинь мартад эхэлчихсэн. Тэгээд цэргийн баяр, цэргийн баяр шаху юм да. Тэр өнөөдөр битүүрийн дугаар. Аа, яа яа. Таарс хэрэгтэй юм. Баярлаа. Явцсан. Явцсан. Нөгөө таам болоод явж шүү.
дайм боллоо. Тийм сайхан хариултайлаа. Тэгээд нөгөө цэцэг мцгээ гоё юм дээр тавьчихсан бэлдсэн байгаа хөөхгүй. Тэр цэргийн баяр цэцэг. Өөр өөрс нь нөгөө баярлуулаад бас цэргийн баяр гээд. Цэргийн баяраар. За. Төйө хорд сэн сайхан юу вэ? Уран бүтээл өндөрөө эхэлсэн. Одоо эхэлж байгаа. Ер нь эхлээд байр болж байгаа. Цаг болж байгаа эхлээд. Нэр. Чи цаг болж байгаа. За юу вэ наа? Коёб чи. Нэр эхлээд цаг болж байгаа. За юу вэ? Би ч ууулж байгаа юм. За ямар ч тулах чи уудаг үз даяа. Юу юм? Weisenberg. Пифи. Хоцорж орж ирсэн юм чи одоо би. Үгүй юм уу? Байлаад байна. Одоо торгуулийн 3 шүү. Чи эндээс 3 уухад бол гач юм болно үстэй. За. Хэр варгийн эмхтэн яа зүтэхгүй хаа. 3 уухад. Гэтэ өнөөдөр нь чиний яг энэ нөгөө яг наадах чи энтэй айгу зогцчихна. Тийм. Нөгөө энэ ямар пиви? Weisenberg. Тэгээ нөгөө Oktoberfest яг нэг юм уучлаа хүмүүс ингэдэг өргөө яваад. Яг юм нэг мөрдөлтэй. Яг юм тэг. Би ч бодож чи өнөөдөр яг ингэ байчтай. Харита чи нэг барьд үстэй. Хойлгүй. Яа, батар чи надад ирнэ. Биш. Хойлгүй барьд. Нөгөө гараа нь барьд. Харита. Батара. Яг танаа. Цаяг өгөө. Ямар хүн бэ? Йой. Яг үе. Цаяг. За одоо арзан хах. Боли. Тайм сайхан. Сайхан. Амраа. Сайхан барьсан уу? Сайхан. Мартин амраа сайхан барьсан уу? Сайхан барьсан. Яа чи юу гэж барьлаа? Хэн баярлал уу? Гэртээ нэг өдөр нь баярлалаа. Гадуур 2 өдөр нь баярлалаа. 3 өдөр. 8 наадаг. Энэ жилийн Мартин амиг өргөн дэлгэр болох аймаар байна шүү дээ. Тий, яа би аяг хүмүүс чинь гэртээ өссөн юм чи тээ. Өнгөт аяг уяан алдуурсан. Юу юм бэ? Банкар шиг гэдэг шиг юм чи тээ. Тэгэд юу нэг муухай юм аа. Март олонгууд ингээд бүгдийг сул тавьснаа. Яа март цэрдэг юм баяр төгөөд өссөн чи бүгдийг хааж шүү дээ. Тэр бодлогын чанартай тийм бай тээ. Мартин амнер хоёроо чи тэгээд юм зүтэй. Нэг охин ингээд бордюр дэрлэлцээ унтчихсан ингээд. Бордюр дэрлэлцээ унтчихсан. Сайн нэг юм ойлголоо. Март бол бүр коронавирус хүчтэй юм гэдэг ойлгосон. Ямар юм. Асуудалгүй мүлээ тээ. Эмгтгэр эмгтэчүүд хүчтэй мүлээ. Үнэхээр хүчтэй мүлээ. Та нар эмгтэчүүд ээ шүтэж амьдраа. Сүслээл явж байгаа. Сүслээл халаа сүслээл явж байгаа. Энэ хорвогийн хамгийн үнтэй үнцэнтэй хамгийн амар өмсөд энэ. Нэрчлээтэй. Хүлэн зөвшөөрсөн аймарсан шүү танаас амар. Тэ? Тэ ганц цэгийн баяр хийчих гэсэн чинь баг та нарын баяр болоод уусуу яваад ийм сорим болоод. Эмгтэй ч зэрэгт орох юм болоод. Тэ эмгтэй чүүдээ холбоо гэдэг чинь эмгтэй өдөрт дим л шүү дэрс. Тийм байл шүү дээ. Биш нэр тэр ямар амар юм бэ тэ? Тэр одоо хиний тамаа телевиз юм уу? Тэ тэ дэрэс нэ ингээ танаа бүх юм битих гэсэн чинь. Йоо, амир болцоо л шүү. Юу нэг бэлгийн энэ дарамт марамт гэдэг юм чи юу нэг эмгтчүүдд их байдаг юм шүү. Мэдхгүй байл. Ямар болох. За, цц. Мэн би ямар эрэгтэй хүн дарлах биш аа. Дарлуулаа л гэж байна. Үс хойх юм байна. Хэрэв чи дарлдгүй л дарлуулдаг. Тэгшвэл гэж авах. Тэгшвэл авахгүй. Яг юм чи. Яг сайн нөгөө талаар нь бодоод бас. А нөгөө талд аа дарлуулах уу? Сайн бодгоч одоо. За тэр яг өөр байцгаана гэж байна. Тэгхтээ чи тасгүй юм чи дарлуулах дуртай гэсэн үг. Бая чи дарлуулах дуртай гэхээр чи өөрийн хүсэлээр дарлуулах. Тэгэхээр нөгөө юм жоо садист үү? Өөр юм. Аа ойлгосон. Өөрийн хүсэлээр дарлуулах батараа би ойлгосон. Гавлуулаад ташуулах юм. Яа. Тийм үгүй юм уу? Үгүй юу? Биш би ч гэсэн олон юм асууж байгаа. Нилийн олон асуулт бэлдсэн юмсан туу яваас. Орд юм марцсан тийм. Тэнд нэг цаг 10 минут болоо. Цаг болсон гэдэг. Гэхдээ яг хамгийн ихнийх нь. Зүү юм болсон юм шиг л. Чиний жоохон уйтахаараа нэг амар тийм жоохон эротик зургууд Instagram дээр тавьдаг уу гэдэг асуулт. Уйтахаараа юу? Үгүй уйтахаараа биш. Айгу гасаад байгаа. Эсвэл айгу ямар хороо? Үгүй. Яхарай. Ямар үйдэ? Нэг юм илүү эмхтэлэг болсон үед. Эмхтэл. Тэр дуулт муу юм шиг байна. Үгүй. Уухараа яхараа тийм болд юм ямар солиот юм бэ? За уран бүтээл яаж вэ? Уран бүтээлээ засаарлцсан байна шээ. Юм хийхгүй юм уу? Юм хийхгүй яа хийвэл өөрөө хийнэ. Өөрөө хийнэ. Ганцхан юм. Хамгийн сүүлийнх single хийдээс үү? Баг тийм байна. Тийм тийм. Жилийн өмнөөс юм. Яг жилийн өмнөөгээ тэгээд корона гараад ангицсан шүү дээ. Тийм. Тэрнээс хойш нэрээ үүнч тоглох боломж угаасаа ч олдог байхгүй. Олдог байхгүй. Бүх юм. Тэгээд ер нь уран бүтээл би бол ямар нэг уран бүтээл төртөө цензуур тавьдаг шүү. Тэгээд багаас тавьж өрч шүү. Тэр нь юу гэхээр X төцөл байл та. X төцөл өөрсдөө л бидрийг яг л тэгж л хэлдэг байсан учраас. Ерөнхийдөө тийм. Тэгэхээр чи
Одоо яг цензурт чинь таарахгүй тэгэл гү гү гэж байгаад юм штэ. Тий. Тэг гү гү гэж байж ачаар өчлөө яг. Юу гэж тачил. Тий биш штэ. За за. Йоо, өнөөдрийн манай нэтүүл ямс үлцээсэнд маш их баярлалаа. Тэг урилгыг хүлээ авч. Тэгээд өнөөдөр цөмөр аймаг гоё мээрэн. Тэгээд бол манай нэтүүл ихтэй дүрмийг чанс талцуулах хэрэгтэй байна. Камер ассан хамаа ерөөс яг байгаа л байх хэрэгтэй. Чи одоо туяа гертэй ямар байдаг уу? Нөгөө ингэ нөгөө ихтэйгаа ямар байдаг уу? Тэгээд нөгөө эротик зураг авахлахтай ямар байдаг тэгээд тэрнээс нөгөө өөр болчлохгүй, худлаа ярьж болохгүй. Аа. Хулгай ярьж болохгүй энэ дотор байгаа энэ бараа. Ингээм худлаа ярьж хулгай хэлдэг үү шиг юм. Манай бараа бүтээт хүмүүс яаж карамж болохгүй. Тэгээд болоо зөө. Танаа бараа бүтээт. Аа бүтээ нөгөө түүс ажиллаж байгаа. Түүс хүмүүс түүс ажиллаж. Цөөрч юу дээ. Сасчин ялтай. Цөөрөд нэгэд уурлаад байгаа хөх хүмүүс. Бүр олон болгож олно. Бүгдийн нөрөө тавьчих юм. Тэгээ битэн үн гисэн нэг түүц ажилтулдаг бодож байгаа. Ингээд нэг хүс ингэж жоохон байж байгаа. 8 нэрийн бараа нэлээд байгаа юм шиг юм. Тэгээ бараг л болохоор л юм. Ингээд ширээн бүр өргөжөөд тэ хүн арахгүй. Аа болтгоо болтгоо. Ерөө л дотор шиг тий. Ерөө л дотор шиг тий. 18 болж байгаа юм. Та хоёрт бас яах вэ? Тэгээ 18 болж байгаа. Яах үг. Одоо энэ ч бас өрх тусмаа л гоё юмстэй. Яха өрх тусмаа битэн амьд сайжирна гэж үү? Гоё юмстэй тий. Аа тий яг хөө заах тийж ойлгож байна бол. За тэгээд манай ялт чин чиний талаар амар судалчихжээ. Гэхдээ судалсан ч гараа би туяагийн талаар сайтаас унших гээд жүжигчин туяа гэдэг их ингээд нэг ер нь орж исэн ярилцлагууд ч юм уу эсвэл ингээд хүнтэй холбоотой мэдээлэлүүд гараад ирдэг байхгүй. Тэгээд гэсэн чи туяагийн талаар гарч ирсэн гардаг ганцхан мэдээ байна. Тэр нь ерөөсөө туяа нүцгэн зураг ахуулж байгаа гэдэг мэдээ сүүлийн 5 жил жил тутам ингээд байна. Байна уу? Тэрнээс ярилцлага байхгүй байна. Юу алга? Өөр скандал алга, өөр юу ч алга. Тэгэхээр чи Instagram дээр жилдээ нэг удаа нүцгэн зураг тавьдаг бол таарна. Би нүцгэн зураг ахуулж үзэв шүү дээ ер нь. Үзэв шүү дээ тийм ээ. Үзэв шүү. Тэг хүн хамаасаа тийц солилцаа гэдэг. Харин тийм тэгж л тавиад өгд юм байна лээ. Тэгж болохгүй шүү тийм ээ. Тэгж хүний бас. Үгүй ээ, амьдралдаа ч үзэн зураг ахуулж үзэв шүү дээ. Аваа тавьж үзэв шүү. Тэгэхээр яг өөр өөртөө өөрийгөө зөндөө авчихсан юм зү дээ. Авчихсан. Миний хобби юм чи. Тэр уцаалддаг бол дуусаа. Гайхээ. Нэг алдагдчихсэн уу юу? А? Нэг зураг. Муу яштай байт уу? Үгүй ээ, баггүй. За, дагаад удаа ингэж байна. Тэр чаас аюултай шүү дээ. Юу нэг эмгтээчүүдийн уц алдвал эвгүй шүү дээ. Ганцхан бие ч гэлтгүй юу? Ганцхан мажгүй гэж юу? Манай ялтын зураг ил уц алдвал алдцтэй эвгүй юм байна. Яах вэ? Наа чи усан дохж байгаа дандаа сэлэх. Тэнийг хэрэг. Юусаг цагаан баг усны хахаа баг. Тэгээ тийм хүн юм гарч ирж шүү дээ. Би яг нэг гэдэг байхгүй маа бааж нөгөө инстаграм дээр бас айгүй олон дагах штэ эргэжтэй ч удаа бас нэг 70 мянга гэдэг чинь бас муу шүү 60 гэдэг юм даа жоохоо чи битгий юм уу яаж өнөөхөн дөрөв дэх би яг туяа дэлх гэдэг байхгүй бааж зөвлөөч одоо яаж ингэж олон талаас өөргөө гоё харагдлаа маа баажигийн селфиний ганцхан ерөөсө пооз гэдэг байхгүй гизэн зөвлөж байгаа юм шиг нэг хацууд та тэргээ би ингээ харс яг үндэ бүх цаг үед тийм зургтай юм л шүү нэрэ тийм үү яаж за за нөгөө өөрийн манай зочин бол туяа Би харин туяа хэлээд байхгүй туяа бааз зөвлөөч ээ. Чамаа яаж цолдох хэвээр бай? X түцэн гэж цолох уу? Үгүй зөвлөж өгчих чинь туяа. Авгүй уурд юм уу ч таа. Уурд агүй штэ. Юур яаж цолох гэдэг зөвлөж өгчих. Хамгийн хүмүүс хамгийн их мэддэг нь цолох гэдэг байхгүй. Нам шиг л өмнөгийн бааз гэдэг энэ чинь NBA токийн ялт гэдэг чинь штэ. Тэгэл нааж өгчих чинь штэ. Өгчих чинь туяа. Single edition туяа. Жигчгэр амар болж өгч бол. Өөр туяа байв. За хоёр туяа. Чи 10 жил амьд үзсэн дээ. Тэгээ гавьд чичэн дээр чи. Гавьд чичэн. Тэгээ тэр чи өөр байл та. Чи 10 жил ажил сурвалж гэсэн байна. Би 10 жилээ 62 дуу сурвалж гэсэн. Таханы хэсэж байгаа шүү гэж. 21 дээр хорол 5 шар бах кабинет гэж битгэв үү? Аа мэдлээ. 21 дээр хорол. Мэднэ. Тэнд. Тэнд юм 62 аа. 62. 62 чи маяр атмантай сурвалж өстэй. Тэ шүү. Атман цаашаа уу. Атманууд атман цаашаа уу. Та нарын үе атмануд чи алж исэн юм шиг. Над руу ингэж дарт энэ. Яг нэр яг танаа үед. Эний үе. Яг энэ үед л яг бүр аим атманууд байдаг. Биш чи надад чи яг танаас уулахыг яадаг гэсэн би юу нэг тэр үед чамд жоохон багт юу хэр эвгүй байсан би юу. Гүүг эмэгтэйчүүд ямар нэг юм байхгүй ш. Яахчгүй л те. Юу ирчүүд те. Тэр атманууд нь амар царайлах нарад үзсэн. Манай тэр аяхан ч амар царайлах л үүдгэс. Би л нэг атман талаа багада крашлчихлээсэн да. Атмах тоо. Тий. Ямар гоё юм хөтэй ирлэгч байна гэх. Ямар хой дээрлэхтэй гэдэг вэ? Тэр шиг юм баруун солоос ооллаа. Хамрыя. Хой тусгаарчлаа. Гэхдээ ер нь гэхдээ ер нь эмхтэйч үчи 10 жилдээ ахтай нүрэ амар сайн зодддаг. Тэгээд нэг гоё сакс тоглоддог. Скуал нэг гоё дуу мө гитар хөтлөрдөг тий. Яг нэг гур юм байна тий.
Яг л энэ гуравт л тэтгэврс тэр эд хөрөнгө боловсрал боловсрал хиний хүүхэд мөхт байх бүр үнэхээр хамаагүй байсан. Ямар гоо шүү дээ. Ямар гоо. Уусан 10 жилийн хугацаанд саксны шгшөөгийн тоглогч нар бол уусан сугалт. Сугалт яваад байсан. Тэгэл одоо дээд өсөж штэ. Тэгэл гой пүүцтэй аа за. Тэгэл тгээ явчихад байл тэгэл тэр бол тгээ сургалын яс супер залуу. Тэгэл яг чиний үйд чиг дэдэн тэр үйд чиг гой пүүцтэй би болохоор аа сонь штэ. Чиний үед гой пүүцтэй бол гэдэг дэрэмдэлэх ба. Дараа жорд нь шүү. 62-д гой пүүцтэй ер нь явах атмаанууд л гой пүүцтэй. Атмаанууд гой пүүцтэй явах. Өөрийн гой пүүцтэй явах боломжгүй үстэй. Боломжтой шүү. Боломжтой. Манай бидний үеч энэ атмааны дүү юм уу боломжтой л та. Энэ атмаанууд л үстэй шүү гой пүүц. Юу нэ аа үсгэр хийсэн хүмүүс л үсэх байх. Гэе мэдхгүй маа тэн чим бандерн амир тэгэл гой пүүц мүз амир хүмүүс төсөл. Пүүцэл угааж арчаал зүгээр аймс пүүцэлбэр гялаач гэлээ. Бүгд атманууд байсан юм уу? Сургуул атманууд байсан юм байна. Тэгээ жоохон ганган юм байсан болоос маа сургуулийнхаа. За тэгээд 62-ыг төгсөө. За тэгээд 62-д юу хэр задарсан хөхт үсэ. Аймар дараа хүн байсан. Үй. Ястад бүх ярилцлагаа дуурсан. Тэгэж хэлэх гэж ирсэн л батал та гэж хэлэх гэж байна. Үнэхээр юм уу? Үнэхээр дараа хөхт. Хүн рүү харж чадахгүй, атман руу харж чадахгүй гэж хүн. Бараг л засралгаан арчир ингээл те. Гэтэ нөгөө нэг аймагаа өөрсдийнхөө үеийнхээ хүмүүстэй сонирхохгүй ш баяндарыг сонирх. Тэгээд яг хизэн сэгтэд ингээд задарцээ. Суйс дараа л. За тийм л. Суйс ч удаа хайш бүх хүнийг задлаа. Задлаа шүү дээ. Дотор хүнийг дагаад чинь. Нөгөө нэг дөлгөө юм шүү те. Дөлгөө ч юм бас ерөөсө 10 жил ерөөсө бүр ингээд ороод формтойгоо хичээл хийдэг гэсэн охин ингээл. Тэгэл яасан гэсэн суйс дараа л задарсан гэсэн. Суйс зүр нь хүн задладаг сургал юм. Тийш. Бүх талаар нь. Бүх талаар нь. Чи яг хэдэн курс хийж задарсан юм? Мэдэхгүй байлаа. Бүх зүгээр хизэн сэхэлж гэн задраад манайхад юу гэж болов? Бүх томтой олон идэвхжүүлүүд юм. Хизэн сэхэлж гэн задруу. Тэр талаар өстой. Тийм байх штэ. Зүгээр яах вэ нүг одоо нэг хой хүнийхэн ааш цаа характер те. Чи чи хэдэн оны төлөв юм бэ? Сүсээ. Танай ангийн чи юм байна одоо? 2008. Наа тандгаас юм байна танай. Одоо баанахын чи бүгд л штэ одоо ингээл Тямка, Алтра, Фантастикийнхан. За тэгэл тийм. Анха тэгэл одоо бүгд л шин. Аста нөгөө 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 амар ангич нэг нь юусэн биш тийм. Тийм байна. Тийм ээ тийм. Ада Алтартай явж байгаа сте тийм дэрш. Тийм байна. Тийм. Бол мундаг ангиуч тийм. Тэр бас. Тэг курсээр мундагуд. Тийм ч бас бүгд тэрэ задарсан хүмүүс байсан гэсэн. Сонсон. Сой сайн задлаж өгч тийм. За ямар ч гэсэн өнөөдөр айгу баярлалаа. Дээр нөгөө өмнөх дугаар дээр нөгөө коллого нуух оцуужсэн чи эндээс ингээд хуйгаа хав явчдаг айгу үгүй. Тэг би ингээд ингээд хардаг гэсэн. Одоос тарай харуулж шүү коллого. Тийм тэгээ манай өнөөдрийн дугаараа ивент тэтгчэр Coca-Cola ажиллаж байгаа. За, туяа ер нь нэг сайн хэлсэн шүү дээ ингээд цензур X түүцэд байхаас сурхаас ингээд альва бүтээл уран бүтээлийн санал цензуртэй байгаад өөрчлөр нь ямар киноны сантууд их ирж байгаа уран бүтээлийн саналууд. Ер нь өөрөө ярьсахандаа ч их дурддаг юм байна лээ. Би ер нь ихэвчлэн татгалцдаг акцсан байсан да. Тийм ер нь аль татгалцдаг болоод эхэлсэн шүү. Нэг тийм нөгөө нэг туяа шүү дээ. Ямар туяа? Аа гоо нэг юм альгүй ч юм уу те нэг юм альгүй ямар үйдэг лээ тийм секси тийм секси тийм хүүхдийн дүр болохоор намайг харддаг аа тийг бас хэлчихгүй байна та нарыг хэлүүлчих гээд ийм шууд хэлчих секси гэлээ нэг чинь за тийм их одоо тэрнээс олоо айгүй татгалздаг болсон одоо бол эмгэн эмгэн тийм дүр лээ Би амар одоо сайн гоо эсрэг мэсрэг дүр тоолж үзмээр. Тэгэл чамд ингээл дөрөв том санал ирсэн. Single ladies 1, single ladies 2, single ladies 3, single ladies 4 гэл. Таталцгаа харахгүй саналтай дөрөв кино болж ирсэн шүү дээ. Дөрөв кино юу? За тиймээ дөрүүлэх юм байна тий. Одоо хамгийн тод тэр үрчэн бүх хүн мэднэ. Өөр чинь одоо хамгийн одоо нөгөө чамд одоо хамгийн нэг үлдсэн тийм одоо дүртэй кино чи өөр юу бол вэ? Кинон дээрч бол А дөрмөн. Гэтэ ерөнхийдөө ал хүмүүсийн ха тайзан дээрээс энэ нэг юм хөөх ингээл тий. Хамгийн их ихт чинь бол одоо хэдэн онд чикс төсөлд орсон бэ? 2008. Шууд төсөлд орсон. Тий, төсөл шууд орсон. Хамгийн их авсан дүр. Санахгүй байна. Гэтэ шууд дүр мөр авахгүй ш бид нар чи арталт нь бүжгэлж мүжгэлээс тий. Арталт нь бүжгэлж мүжгэлээс. Явах замаар бүгдээр нь явна. Бүдэнгээр нь явна. Тэгжээч нэг орж гарна. Хаяадаа хоёр үг хэлн борно орно. Хоосо эрэгтэйчүүдний юу байд юм шиг гоон тий. Тайлцвал хамтлагдвар тайлцвал эмэгтэйчүүд нь бол бүжиглэн.
Тэгэл бүжиглж байгаа ганц. Ир имгүй бүжиглэнэ. Ир имгүй бүжиглэн шүү дээ. Тийм. Ир имгүй хань бүжиглэж. Тэгээд эрттэйчүүд нь ерхэн шууд мужааны ажил хийгээд эхэлт юм болохгүй. Тэгэл тэд нар чинь тайз зөөжгүйгээл бид нар чинь ан хуц онцны амжилгүй гэдэг. Тэгэл хэлдэж шүү дээ. Тэгээд X40 чинь бас ядж яах нөгөө супер нөгөө 2008 он чинь X40 мандалтын үе шүү. Аймаар ч юм бол тийм. Тэр үед нөгөө дүүрмөр аав гэдэг бол хэцүү хэл та. Хэцүүш дандаа мундагчуд байж. Дандаа хамгийн томчууд байгаа юм чи тээ. Хамгийн хэцүүлт. Тэгэл бид нар чинь тэгээл ахаа ихчээ гээл ямар мундаг юм бэ гээл. Ийм ярь хаана өөртөө хар дагаж байж инегээл сочдог гэсэн чи тээ. Яг тийм л хэрэгтэй. Тэгээ тэгж байгаа тэгээл хүн болд юм да тээ. Харин болохгүй л. Одоо их тарьж болцсон билүү гэж ярьж байна. Битгүй. Single ladies кино театрас бууцсан уу? Одоо гараад ам шүү. Гарч байгаа. Ахад бас гарч байгаа шүү. А тийм үү? Тийм гарч байгаа. 30% дүгэлтээ одож гарч байгаа шүү. Тийм. 30% дүгэлтээ гарч байгаа гэл. Дуус кино чатаас бууцсан бол спойлер дэ гэж бодохгүй юм. Юм асуу. Би үзег байгаа шүү. Би ч үзег байгаа. Би нөгөө мөнгөө төлж үзег шүү. Тийм лүү. А тийм. Тэр нэг өөрөө нэг дээр захиалсан байдаг тийм. Эхэлсэн шүү. Тийм. Одоо нэг гэдэг нь 2 судалтаас ч 30 бодох 3 судалт дээр нэг гэсэн үг шүү одоо. Тийм. Тэгэд яаж яах вэ? Хоёулаг кино үз гэж оронгуутай сал суух. Хорт суу. Тэгэд одоо урт чи ингээ гараа ингээд холоос одоо. Гэсэн хоёулаа цог орж ирсэнээ тэг ингээ салаас очдаг тий. Тэг гарахтаа хоёулаа хөтлөө гарна үстэй бас. Тий. Тэг нэг машин цугаа явна. Тэг нэг машин цугаа явна үстэй. Тэг нэг гэр тарна. Нэг гэр тарна. Тэгэхээр яг гоё бол цохон байх бодлыг мундаг байгаа шүү. Амар агуу юм тий. Яаж юм болох вэ? За тэг шиг шиг. Би бол чадахгүй юм лээ. За тэгэд их суулд орсон. Их суулын гой паянгууд юу байна? Юуны паян? Ямар хамаатай гусаач бүгд. Муулаач бүгд. Муулаач тийм. Тэмгээгийн хойж болно, шахагийн хойж болно, хэнийх хойж болно, хэнийх хойж болно шүү. Битггүй санаад ирэхгүй шүү. Тэр үедээ тэгэл яа. Танаа эмгтээ ангинаас ч эмгтэж өвчтэйс юм байна. Манайхаас ч анги хитэн жүжигчээ. А одоо хэн биш Чука биш. Маскын Чука, Алдармаан. Алдармаадтай байж аваад гарсан юм аа. Чөлөө аваад. Тэгэл орноо ш. Танаас түр 17 сурч төгссөн ангив шүү дээ. Тий. 8 охин 7 8 залуу 7 охин 1 чука төгссөн. 7 залуу 7 охин 1 чука мөн үү? Тийм үү? Мөн үү? Чука өөр дээ. Аа, чука хартас тийм үү? Орсон тий. Чука өөрс. Тэрний чинь нэг нөгөө 7 эмгтгийнх нэг юм байна шүү дээ. Тий шүү дээ. Өөр юм байна дээ. Чука алдмаа байсан юм уу тий? Алдмаа маад байж аа тэгээд Алдармаа одно эштрами бид нар байж байгаа нөх чөлөө аваад аа бас танаа гэж үсэн юм ба шүү дээ. Оо тэгвэл одноосоо ярьсан шүү дээ. Ойд юм байна. Алдаг байсан юм байна нөгөө анги. Одоо тэгвэл баах юм ярьсан чинь тухай ярьсан юм ба шүү дээ. Тийм шүү. Нэг өндөр охин гэж ярьсан. Тэрэн дээр манай тэр өндөр охин байсан. Манай сүндэг байсан. Зинк алдаг байсан гэсэн чи тийм юм задсан юм байна. Үгүй шүү дээ. Би юу баах вэ? Тэг чи юу зэрэг задсан юм аахгүй би ч нүүрсэн шүү дээ яг байгаараа бүгд нь ярих хэрэгтэй. Ой асуул та. За. Яриулач. Гол нь. Аа. Бааж нэг уучих. Наад. Вайсэн бэрэг нэг уучих. Газ уучих. Би ч жоохон мэдэх ямар оо яриулач. Яриулач. Манай улаг ивент итгэгч Германы Герман технологи Монгол үйлдвэрлэж байгаа шанарыг Вайсэн бэрэг. За мун цэцэгт мэдчилгээ дугаар ивент итгэгчээр ажиллаж байгаа. За бааж асуугач тойг яриулач. Зантруулач. Хоёр бүхэл бүтэн. Чин нэгдэх дугаар хийчихээ. Бач би яг найдах гэдэг юм байна. Харин манад орж ирсэн хүмүүс чинь өөрсдөө ингэ юм яриа авчдаг гэсэн. Чи чинь заавал асуулах гэдэг юм. Бүх юм асуулах сургаа сурцсан юм. Наа чи нөгөө яг ингэ хэмтэй дөрөөр ийм асуулт, ийм асуулт гэсэн. Тэрээс болоо. Би асууж болохгүй. За. Асуу ясуу. Анхны үерхэл хэдүгээр гэдээ байсан бэ? О тий, тий нэг юм асуухгүй. Чи дүнгийн зам чамаг асуух юм. Чи үгүй асуулт тийг юм. Ухаалтын мас үчи. Ухаалтын мас улс орны эдийн засгийн философи юм. За тийм. Юу нэг Монгол улсын нүүрсийг яаж гарах хөгжүүлэн хаашаа явж байгаа бол. Бид нар орсод байгаа юм биш нэрөө хиттэй байгаа юм биш чинь гэлдэ. Ийм асуух гэсэн. Яа, тийм аав. За, үерхэл хэдэн хэдэн он юу? Үерхэл. Хани ахны үерхэл хэдэн оных вэ? Түшний баран зүгт ороод чи маран зүгт ороод чи бид нар чинь зүгт ороод байгаа юм уу? Энэ чи бааж ярьж байгаа шүү. Тэр тоёо жоох ичмхэн юм уу? Наа чи ичхгүй ээ, наа чи шаал бодлоо. Харин тий. Наа чи жоох уух хэрэгтэй. Боцноос жоох. За. Үрхэл ясан мэй. Үрхэл яач вэ? Юу тийм анхны үрхэл юм хэлээ ярахгүй. Чи ягаад анхны үрхэл ярьдаг вэ? Яаж тийм муухай юм уу? Бүгд анхны үрхэл чи гоё л байсан. Харин тийм. Анхны үрхэл бол анхны л үрхэл шүү дээ. Тэр яг юу гэнэ? За, хоёр дахь үрхэл ярь. За, хоёр дахь. Би анхны ч асуу өнгөлч. Үрхэл яах гэдэг юм ерөн. Би анхны үерхэл асуусан чи ярих хэвээр. Үгүй бол хоёр дахь үерхэл. Ирс чамд хоёр шанс. Нэгдүгээр нь ярих хэвээр. Юу гоё яасан л гэж та өөр яа. Аль сарилгын нэр аа? А? Хэдүгээр курстэй хэдүгээр ангид энэ чи одоо?
60 дуу суулгахыг яриад байгаа юм уу? Сүнс суулгах яриад байгаа юм уу? Далийн асууд. За сүнсгийг асууя. Чи арай юм утсан байгаа. Эй, сүнс дөө тийш дээ. Манай менежмент надаас нэг илүү 2 жил ах нэг байнтай өргөдөгстэй. Хэр удаа өргөсөн? 3 жил, 4 жил. Оо. Манай суулга дуусал өргөсөн юм шүү. Тийш. Дуусан дуусаад X төс орон ортол байсан байт юм аа. X төс орлоо гэж айцсан юм ааши биш болов. Гүштэй. X төс орлоо гэнгүүт өөрөө айцсан. Өөрөө айцсан шүү дээ. Тийм. Тэд өөрөө болсон. За одоо би ингээд томорцсон чи ингээд. Тийм тийм. Сонь шүү. Манай найз залууш нэг гадагшаа явсан байхгүй сурах гад. Тэр үед үү? Аа. Тэнгүү дараас нь өвчлөг юм. Гүштэй. Тэр үед чинь шал айгүй тийм өөр бодолтой байлаа шүү дээ. Аа за. Тэгээд анхны үрхүүд бол тэгээд дууссан юм тийм. Барбекюс үстэй хүү яав. Мээ за энэ нааша та. Шинэ ногооны сал. За зарлаа. Чи энэ хоол нь сайн ойрно? Сайн шүү дээ. Эдний шүү дээ. Асуух зүйлтэй. За тэгвэл тий, одоо ирж болно шүү. Энэ үзүүлэх биш шүү. Тий. Бидтер чамаах үлээгээд бүр амар үсчлээ. Танад нөгөө нэг хоол иддэг. Чи яа сая бидтер юм жоо уурд болцсон. Бидтер сая цаг 30 минут явуулсан. За ашгүй хоолоо сая. Тэгвэл эрэхтэй хүн чинь уурна гэжтэй. Аа бас аа бас. Хотод одоо насаа. Хоол ин. Чөөрэ хоол. Чөөрэ хоол хэр сайн хийдий. Хийх хоолоо сайн иш. Хамгийн сайн хэлж чаддаг хоол. Хамгийн сайн Монгол хоол. Харин тий нэртэй мөн Монгол хоол гэдэгтэй. Хоол чинь нэртэй. Ер нь хамгийн сайн хамгийн түрүүнд өгдөг хоол уу? Баяжтай цай, суйван. Яа, төсний өчмөл гэж хэлэх шиг. Яа ч гоо хотод барьдаг хоолнод биш үү? Тэ? Барил цутын натал барил барил авчиж гэж. Тэр нэмхтэн юм яа гэдэг би ч бас асуух гэдэг бисаа мэдэхгүй. Нэмхтэн нь хоёр юм арал барьдаг гэсэн үн нөө. Нэг хотод нөр нэг доотхор нөр гэдэг. Тэгээд ингээд ингэждэг. Тэгээд тэр яаж чаддаг үнэ хэрэгтэй. Одоо л зөв зам дээр яваан байна гэж. Тэр зүг үүрэн. Мэдтгэв та нар ч яваад байх. Хоёр юмын хоёр зарим нөгөө тгсэн чинь тэр чинь мэдхгүй зарим хүмүүс чинь буруу батгах. Буруу батгаад ганц ингээд ирүүнээс зам дээр. Ингээд нэгмээс зам дээр гэдэг нэ. Тэгээд хэрэв буруу гэнэ. Хотодтой ингээд доотхор ингээд замдчих яаж чаддаг үгнэ. Хаашаа зайлахгүй. Хаашаа зайлахгүй гэнэ. Тэгэхээр ирүүгнээсээ ингээд зам дулаа бүр ингээд боолгодог дүүнер байна те. Бага. Тэр чинь бүгд ингээд отоо ингээд үгээд сул тацгаагс. Манай нэг дүү байна одоо бажи битэрийн дүү. Тэр нэрийн нэлээд яг гэхдээ эхнэр нь утсан дээр нь юутай. Илрүүлэгчтэй. Яалаа. Тоо яриад гэдэггүй үстэй. Үгүй үстэй. Арай тийм байхгүй. Тийм юм дэстэ дурггүй. Өөрөө ч тийм байхаа хүсдэггүй те. Өөр хүн яаж тийм байх. Хүсдэггүй те. Хүсдэггүй. Хүй нэрэ. Түр нөгөө энэ өстөгөө амттай шүү дээ л та. Энэ ачика. Нэр тийм л би бүр үсчихтэй баг. Хоол маш тавхгүй мө. Хоол ганц миний. Тэр гоор баам шүү. Гурлаа минийх. На нэрэ. Нөөмс дуурал. Тэ амчин наачин колатай. Гэхдээ угсаа өмнөх дуугаруд дээр энэ хин энэ пластик гоё юм байна шүү дээ кологи. Тэ энэ бүр гоё. Махта гоё гэж сонссон юм байна. Оо ер нь коло бүх хоолнд гоё. Хамгийн гоё ундаа коло шүү дээ. Хүн шир юм шүү дээ. Аргагүй л дээ. Гэхдээ би яг үнэ хэлчихв шүү. Нам бол бүгд нэг вирус яг өдөр болго коло таа гэсэн. Нэг их амьдрал дээр юу сайд. Бачи ч юусе баян шүү дээ. Мөнхийн коло. Тийм үү. Тэг юм алкогол хэрэглэхгүй гэсэн дээ. Ханд тэргээ нөгөө колоноос авдаг байхгүй. Алкогол хэрэглэхээр яах гэж яагаад гэдэг. Бүгс ороод хүүгддэг гэх юм. Гараад гүгээд хүнүүд ард арих. Тэг зүгээр байхгүй дандаа 8-ын тоо зурдаг гэнэ. Тэгээ болчих. Найс хүүд идэл миний өгшөөр болёо. Тэгээ болчих. Анхаа юм сайвар бүр гуйсан гэж дээ. Миний өгшөөр хамтгийн ирүүл гарах гэдэг наа. Нэрээ. Тэгээ болчих. Би үрдэлт наад зөмөр загнаж байгаа болоод шүү. Юу ч юусын жоон халахараад байсан бүсээр 8-ын тоо сууж байгаа. Үгүй энэ халааж үцхэн. Үцхэн. Юу нэг шар мэдэн хүмүүс ийм хурдан итгэдэг гэж байна шүү. Ингээ итгэд хүн итгэж чинь. Аюу амрах. Гэхдээ яг үний юм шиг аюу олон дахин ярьчихэр те. Жохон үний юм шиг олон дахин яриад хүн итгэж чинь гэж байгаа юм. Аа гэхдээ ухрын авирах хэрэгтэй янз юм. Чи яг урд тавиад ганцаар идэх юм. Ухрын авирах. Үнэн бэст юм цаваас. Ингээ дөгөж. Тэг чи наад ингээ дөгөж. Тэгвэл эрэхтэн юм байна гэж. Ингээ дөгөж. Энэ нөө. Тий. Утаарч байгаа. За тэгээд туя. Юу нөгөө анхныга нөгөө хоёрч анхны залуучсан хоёр дахь залууч юм уу тэр нөгөө менежментийн дүр 2-т 62-т байсан байна аа 62 байсан юм тий. Оо найс. Тэгээ 62-ыг хуу суусыг хуу гэдээ ярьлаа шүү дээ. Аа за за за. Чи миний нэ зим ойлгохгүй. За тэгээд тэр гоё өрхөл дашин шиг болжээ. Болж шүү. Гадаад яваа хаягдчихээ.
Юу нэг гадаад яваа хэвчих юм шүү дээ тийм үү? Би ерөнхөн тайдж үзээгүй шнээр ингэсэн. Тэгээ явсан шүү дээ. Тэгээ явсан. Яг нэг удаа тэгтээ бүр сүлд нэг өөр хүн. Тэгтээ бас шалтгаанаас надад би ер нь тэрнийх амар хүн тайдж үзээгүй шнээр ингэсэн амар. Ер нь юм гайд байна уу тийм? Тэгж хэлчих гэсэн. Баяраа өөрөө ширэн дээр сунд юм байлаа шүү дээ. Дандаа л тийм болох уу тийм? Тийм түүхээ харахаар тийм байсан байх юм лээ. Ер нь хаягдсан дээр юм уу хайсан дээр юм уу та нарт? Юу нь л аль нь чамаагүй байхгүй хүмүүс үнэхээр тэгж ярьдаг. Тэгэл дууссан л бол дууссан шүү дээ юм тест. Би энийг хийгээд байна. Ана халуун ногоотой хамтлагч гээд нөгөө юм на монголчуудыг өөрсдөө хийж байгаа. Энэ технологиор. Халуун ногоо. Аюу гай юм лээ. Аймаг гай. Аюу гай юм. Үнэн гай. Би бүтэн задлаад байна. Талыг нэтчихсэн. Биш нэ тий. Юу шиг юм тэгээ. Яг ингээл гуруулаа ингээл суудсан болохоос шүүшэл нэг зүгээр ингээл нэг зүгээр л гуруулахнаа л хоол иж байгаа юм шиг. Тий, хоол идэл юм хоорондоо мэрч байгаа юм шиг. Үгүй ээ тийм шүү дээ. Яа гэж утсан юм? Чи яа гэж утсан юм? Гарч ирээд мужил мужилтэй юм гэж утсан. Тийм ба. Ханд би нөгөө хэлээд шүү дээ. Яг ингээд юм ярихгүй л чи фейлд шүү. Өөрөө л яраарай. Өөрөө бол ингээд зүгээр өөрөө ширнээс унаа шүү. Чим хэлчих зүгээр. За чи яа гэж утсан тэгээ. А цаавч бач нэвтрүүлэг телевизэн нэвтрүүлэгч гэж бодсон анхны үйлгэл мүйлгэл ярихгүй хэрэг юу ярих гэсэн юм? Хм? Шууд хүндрэх юм уу? Хүндрэл л таамаг шин. Аа. За анхны шин. Хүндэрсэн за. Яава. Тийм байж тийм үе яа тий. Тэр яаж чи бид юм шээ. Эрэгтэй хүний анхны шин юу юм яа тий. Тэр ч бач анхны шин яаж өнгөрсөн бэ? Чичээд ингэ байж шээ. Чичээд. Я царай байна гэв. Нүдэ айцнаа. Ямар царай гэнэ бачна шаарлаа. Тэгээд ер нь хинхэнтэй ер нь бүгдээрээ хүчнүүлдэг юм даа ер нь. Тэгээд анхны зандангийн чи авсан эмхтэй эрэхтэй байсан юм уу эмхтэй байсан. Гэхдээ эрэхтэй гэсэн л чи. Юу яриад байгаа юм бэ? Эрэгч мэдээс юм уу? Яат мэдгүй. Миний то яат юм бэ? Би нэг юм сонсоод гэхгүй дээ тавсан байна. Намаггүй. А ихчүүд хүндэ гэж юу? Аа. А ихчүүд дээр бид хүмүүс ярддаг гэсэн. Угаас ихчүүд хүнд тодорхой шүү. Яа. Бүр яах юм тэгэд. Тийм үү тий. Чи бол ахмад хүнтэй. Одоо ч гэсэн. Дүү шүү дээ. Чи яг анхны удаад яаж яг яаж гэсэн. Тэрний яаж муу юмсан. Эрэгтэй үнтэй чи яа ямар аамир юм. Игчмэл гэж хэлчихэж байгаа эрэгтэйгээ хэлчих гээд аамир юм байна тий. Тийж болохгүй ч бас тий. Баатыг нүдний гарсан юм сая. Цааж унахчих шүү. Зочлоо сая. Юу гэд. Тэ ёстой гендер тал дээрс ямар ч зүйл байхгүй шүү. Амьдралтай шүү тийм байхгүй шүү. Йоо. Яа, би асуурай. Араас нь алаа ичлээ тий. Нэг юм сонсож байсан юм аа. Юу сонссэн? Би гайхаж таар. Хамгийн ер нь таяр ч л өөр юм яраарэ гэдэгсэн юм шүү. Манайд гүр ахчих билж гэсэн биш. Аа, чи өдрийн сүүд өдрийнхээ зураг оруулсан байсан чи яг үтгсэн байж магадгүй наа. Тийм байх. Идрэ битрийн нөө тэмцсэн зураг оруулсан чи энэ хоёр нөө гендерийн юу нөө өөрчлөлтөө бүлж. Аа, тийм зураг харсан юм уу? Хараагүй үстэй. Наа чи харсан байх аа юу? Чи өдөр яачих юм гараад ирж штэ. Битэр дэр тагарч юм бол. Йой, бүр энэ дүр яач. Үш гихтээ бай. Чи өөрөө юу яг бидгийн чиг гаргах чи ямх вэ? Зүгээр шүү дээ. Гайгүй ингийн үү? Ирүүл үү? Ирүүл? Яг ив ирүүл үү? Ирүүл зөв. Хоёр ингийн яг сонирхдаг тим юм байгаа юу? Баг. Ганцны сонирх уу? Аа. Имтгээ сонирхол явч байгаа. Эрэхтэйгэл сонгож шүү. Зүгээр шүү. Ашиг одоо тэгээд янз янз сонирхдаг. Би ингэж бодд нэ урдгийнхан тэгдэг гэсэн би бол айгүй ирүү дээр байгаа шүү. Урлынхан хин гэдэг ч. Уу гэж би зур сонссоо. Гадны урлынхныг яриад байгаа шүү. Дэлхийнхаа урлынхныг яриад байгаа шүү тэ. Манай ээлтэн жоо ах маа нэ гэдэг ингэ байдаг шүү тэ. Тэгээ би бол ерөөсөө тийм. Чи аюух байдсан шүү тэ. Уу дэлхий зөндөө гох уу? Уу Монголд байдгүй мэдэхгүй одоо байгаа үлдэн мэдэхгүй. Чи одоо дэлхийсэн чи тийм байл уу? Үгүй шүү. Үгүй л юм. Янз бүрийн дөрөлт одоо байгаа шүү. Гүг. Тэр чинь зөвхөн манай үнийг нөгөө скандал уу? Скандалууд аюух хэтэл тэ. Жохоо хөт мөт чи тийм юм шиг. Аа. Хм. Юу ярих вэ? Ийм дэлхий. Sorry. Тэ 3 4 тэрбум гоё хүүхднүүд багт чи очиоч одоо бурууга сонсохыг юу ахав та чи арайч таа. Гэхдээ бас тэнхтэж магадгүй би л авж гэсэн орнд байсан бас нэг сониу юм үзний.
А чексэн орсон байсан. Чексэн байсан болов? Тий. Нүгдсэн уйдаад уу? Уйдаад. Одоондоо уйдаг байгаа. Тэр дээр чексэн чи ихлэд уйдах хэвээр байл та чиний хэлж байгаа үү? Тий. Уйд. Уйдчихсан байл. Уйдаад өгөөч тэгвэл тий. Уйдахгүй надад юу ч уйдах. Хамгийн гол дэр чи ихлэд уйдах хэвээр байл та. За яг байсан бас нэг колон болго ямар их ууж байна чи? За баярлаа. Энэ одоо мэс. Тэгэхээр би яг тэгж бодоод байгаа шүү дээ. Ерөнхийдөө бол за тэр талыг ярих юм бол чи одоо чи одоо би ч бас асуулт та. За. Чи нэмхтэн өмсчихсэн үү? Зүгээр зүгээр нэг одоо тоож молоод өмсдөг шүү дээ. Тэг өмсчихсэн бас тоож молоод хаорн дээр биш. Тоглолтын дээр биш. Өөр ер нь зүгээр. Өмсчихсэн үү? Аа. За энэ бүр окийн цаашаа. Окийн хатаа ам болоо явчихлаа. Энэ би сонсож байгаа шүү дээ. Аа. Тэг мессежт нь яаж юм зүгээр лээ. Эмхтэн үн чи тэд байх уу? Давхар давхар юм шүү. Та нарын яриач сонсоод юу ч хариулгаа бодоо. Дээрээс нь энэ тасхын бас нэг байж гараа би мөнтэй нэг дуусчаад очиё гэдэг. Уншлаа шүү дээ. За тэгээд нөгөө яг санийх таар хариултаа чи одоо нэг эмхтэн үнийг өмсчихсэн үү? Би чамаас хараа асуул. Өмсчихлээ шүү. Зөндөө хил оруулчихсан уу? Аа. Юу ийм мэдхгүй байна. Ийм юм ярих юм болох юм уу? Чи зөндөө олон хүмүүс өдөж байгаа шүү. Гүй чи юу яриад байгаа юм? Хамаагүй. Ийг л хамаагүй ярих хэрэгтэй. Хамаагүй ярих хэрэгтэй. Чи хамаагүй юм ярихгүй л гэж ямар ярих хэрэг. Ямар олон зүйл хийх юм бэ? Дураараа суугаад заахны шиг. За яасан? Чи анхны шинэ яриаг үүшлээ. Хэрэг хэцүү байсан бэ ингээд? Айдстай байсан эсвэл? Анхны шинэ үү? Аа. Асуулт гоё байсан уу? Юу айдс үүс. Ста гоё байсан уу? Ста гоё нөгөө ёо ёо маяг. Танарт ямар ярих юм таа шүү. Аа? Танарт ямар ярих юм? Бидрэх ёо ёо байхгүй шүү. Ялгана. Яагаад? Яаж ёо ёо байх юм? Яаж байгаа? Тэр чин аа танаа зөндөө нөгөө нэг ингэсэн байт юм уу те? Аа тагсан байт. Сайн мэр ойлгож шүү. Бас гоё ойлгож шүү. Ярих шаардлагагүй л кино минь үзчихсэн байгаа шүү тий. Тэгэхээр биднийх бол гайгүй. Яг тайд бол тэгнэ гэж байхгүй байхгүй ялгаа. Тэгэхээр бол гоё ойо ялгаа л та. Битгүй байна. За чи гоё яа, хэрүүлээч гоё. Цаашгаа яваач. Исто гоё юм. За тэр гэж ойлгочлаа. Гоё л энэ үстэй чи бас нэг хайртай дуртай өмдөө өгье гэж өгч байгаа юм чи. Май гэдэг үгээр тэг гац асуу май гэдэг өгсөн үсгүй л жоохон байж байгаа үгүй гэдэг гэсэн үг яг яаж өгсөн. Нийм байна. Нийм бор ингээд ачааг нь алдуулж байгаа шүү дээ. За за. Ачааг нь алдуулж байгаа. Алайг нь алдуулж байгаа. Алайг нь алдуулж байгаа. Алайг нь алдуулж шүү дээ. Аа тэгсэн байна. Тоглолт шүү дээ. Тэгээ задарсан чинь болохоор тэгээ нөгөө соёс болох хүний найз залуу яваад тэгээ задарсан уу? Яг X-үүдд ороод жиг утгаараа задарсан уу? Хэр орно уу? Барса маа юу хэр ордог гэсэн байна. Тэгвэ. Харж ирсэн шүү. Удаа явахгүй шүү. Орно шүү дээ. Үгүй ямар юм бэ? Үгүй хэрэг. Хэлэхгүй. Үгүй гэж хэлээд хэлчихгүй л яг би ордог уу? Би ордог уу гэгрэгэд дүн зөндөөд байхгүй. Ямар сони орно шүү дээ. Баян орно шүү дээ. Баян шүү дээ. Дүгээр хин гэсэн чинь ашиг талаа би ерөөсө барса ордог шүү дээ гэснаа. За чокоро нэг 20 минтро нэг 20 Юуруу нэг 40 ч гэсэн юу гэсэн баг 200 бол 200 оцтой 200 чи 365 оногтой хэрэг. Тийм. Аим ордог уу? Тийм. Гэсэн үү орж байгаа уу гэдэг. Баг орж байгаа уу гэсэн. Хүн чинь тэгж л боддог байхгүй юу? Чи бол ер нь яг эд үйдээ яг одоо эд үйдээ л их одоо ч тий, одоо ч гайг баха тий. Эд үйл гээ ярьчих одоо 20 40 эд үйл гэж ярьж штэ. Тэр үед ер нь хэр ер нь тий одоо галзуусан бай. Шоуд нь уунд одоо наригн цингэн баруун салгаагүй Багуул чадсан тохойл ирэх гээд байгаа юм аа. За юу цавчж болно шүү дээ. Заавал хэлдэм. За яг гэхдээ ерөнхийдөө цавчаад яваад байна тийм. Гэхдээ ер нь залууч удаж чадвал яг 20 мөр гараал тэгэл. Задран л таагүйсэн. Задраад л галзуу гараа юм даа. Гараа хийгээд суцахгүй л байдгүй шүү дээ. Тийм шүү дээ. Ингээл идэх гэсэн тийм. Гараа хит хит хийгээд авсан байдаг юм аа гэдэг. Зав нь андуурч тодорхой байх гэж хазуулсан байдаг. Гэхдээ тэр чинь зүг байхгүй. Яг тэгээ тэгж мэгэж үдсэснийхаа дараа тэгээд дараа нь ойлгоод аа энэ зөв энэ болохгүй. За энэ бол ёстой биш юм байна гэдэг нь хүлээж авах хэрэгтэй. За болио. Тэгээд юугаач үзээгөө тэгээд очир цэггүй ингээл ингээс суучаал ингээл хүмүүс суугаад ингээс суучаал жоох өөр юм хараад ингээс бүгдэл хэцүү үстэй. Тийм тийм. Наадхан тарч юм бол санал нэггүй шүү. Одоо бол Одоо бол гэдэг үү? Юм үдцээ үнчаал бай, шаал өөр шин. Юм хангалттай үдц. Гэтэ бүр үдц чинь залхаад болж байгаа гэсэн үг шүү дээ. Юмсныг бодлоо. Одоо болио юу гэж. Чүн бис. Чүн бис. Одоо охор. Одоо болио. Залны
гэж одоо дэндлээс чи гэдэг. Дэндлээс чи баруун суугаад өгөөд юм. Тийм очих юм уу? Тийм үү? Ямар уух зөвхөн уух биш шүү дээ. Тийм шүү дээ. Баруун суугаад ярьсан шүү дээ. Шоудах ч ойж болно шүү дээ, тий? Шоудах нь заавал уулт орхол орхол та. Уухгүй шоуд нь ч үгүй юм зүгээр яг асуучих. Эмгэтэж байдаг ах уу? Байна. Цай уул шоудад ах уу тий? Би ч бас нэг хэсэг мэсэгч амар нэг хаяатай би чинь бислал мэсэл хийгээл махцаханаас гараад эхлэхээр бас нөө алкохол ерөөс огт хэрэглэхгүй. Би уусаа тамиг татдгүй юм чаа. Кол уусаа шоуд энэ ус юм тий? Гэхдээ нэг амар шоудхо бэлчдэг юм чи алкох тий? Тэгвэл алкоголг болохоор тий. Нөгөө алкогол хэрглэж байгаа най зөвхөн мөхтүүд чинь эргэтэй нас мэт аймт хийний харагдаад байна. Шалбал шалбал игээд мэрсэн уур игээд. Чи тэр дээд гэж боддог. Бис дуучих яг юм байдаг гэдэг. Бис чи гинэс чи гинэс шиг шачаасоо гэж боддог. Тэгж боддгоос нөө. Чи чи яг юм эмгтэлдэг шүү дээ. Амар эмгтэл. Тэгээд нэг хэсэг гэгэрч хэр юу яд шүү дээ. Яг ингээд нөгөө тийм хүмүүс дургуу. Яг гармааргүй санаа. Ийм хитрхийн эмгтэл хүмүүсүүд их шачирх юм бол лээ алах бах. Хин би эмгтэл юм уу? За эргэтэлэг биш байх юм уу? Уу эргэтэлэгч бол биш л дээ. Гэтэе ерөнхийдөө тийм амин эргэтэлэг. Уу эргэтэлэг хүн шачигнах бол лай болох байхгүй. Эргэтэлэг бол аягүй гоо гэдэг шүү дээ. Амрахгүй шүү. Ингэдэг гээд. Эмтэл яа бүр зүг чи лай болох юм юм дуурахгүй. Дуурах гэдэг бүр ингээд лай болох байх дээ. Гайгүй юу? Үгүй шүү дээ. Амар яа болох юм? Чи амьдрал дээр илүүдэ тасарч ирсэн байх. Тасрахч бүр орд тас юу ч санахгүй юу? Кадр. Тэр чи юу гэсэн үг лээ? Орд тас юу санахгүй гэж яа нү усгүй бол тасарсан. Юу гэсэн үг лээ? Бид амьдралтаа үлдэж байгаа юм шиг. Яг тасрах гэдэг чи яг хоёр янз байгаад байна баа чи. Хан тийм ээ. Одоо нэг юугаар санахгүй тасарсан гэдэг хүмүүс яриад байна шүү дээ. За бас үгээ юмос сосоод яваад байна. Тэр хэрнээ нэг юмос хамж байгаа хэрнээ ингээд яваа л гээд тасарсан тий явц тий тасарсан. Яваа л гээд. Тий тий. За яг аль аль нь хит хит байгаа. Үцээ. Уу аль аль нь хит хит байна. Яг тэр том аа гэдэг шүү. Аа гатуу галтсан гэж. Тэр их бол үдсэн үзээгөө гэж хутлаа хэлээ бас яах вэ бас тий. За тийм ээ. За тэгээ задарлаа. За одоо энэ задарх зам да гэдэг шиг. За задарх замстай амар задарсан юм байна ойлгочихлоо. За тэгээд X төс дорлоо. Аа. X төсөөс гоё юм яриач. X төс дорлоо. Тайзан дээр гарч иклээ. Хэдэн жил энэ дараа юу асан юм? За бүжгэжэлж байгаа дүр авсан юм. X төс удаа гоох ха тий. 2 жил нэг гайгүй баха мэдгүй байна. Мартчихжээ. Нэг том нэг тайзан дээр нэг том хөл хөл яваад байдаг гэсэн үг. Хөл хөл яваад байдаг. Тэр санаад байна. Нэг хөл хөл тий. Ячихтэй дүүгл өмсөд их урт хөлл яваад гэсэн юм. Тэр дээр очих. Уг нь саяхны л юм асуугаад байна. 10-ын жилийн өмнөх юм асуугаад. Одоо нэг хөдөлж ингээд хар цадуугаар юм өччихдөө. Юм санахгүй болсон. Нэр юмээ санахгүй байна. Зүрхт аягүй их тийм өгдөд байгаа гэж хэлсэн шүү. Энэ их уусных хоггүй. Энд ч тийм нэг бас задартлаа уусных хэрэгтэй. Энэ канцлик ингээд самсгуурын канцлик ингээд баар оронгууд байж дөхөхгүй юм. Тийм худлаа яри. Би ч ёстой тантай нэгч клаб таарч үзээгөө. Дандаа тасарсан. Я мэрэм юм. Нууг тасчихад яваад байдаг юм байна. Кадр авахгүй яваад байдаг. Хүүе сайн уу гэж явж байдаг чи яг ч удаа ярьж байдیں۔ Хүүе гүү. Айгу муха андуурсан. Азар ингэ гэдэг юм байна тий. Гүү гүү. За. Энд манай худлаа ярьна байна. Тэстэ пит юм байхгүй зэрэг яг өмнө л юм. Маа боожож гайгу худлаа ярьдгүй шүү. Би худлаа яг. Би бол яг таарвал таарна, таахгүй таахгүй. Таарчих юм бол. Хаа таарсан? Клаб. Аль клаб? Бүгд. За гуутэ гүцэлцэг мэн. 8 оноос хойш бүк клаб яасан. Монгол улсд байсан бүк клуб яасан. Samsung-ын нэг орон гол чи байж дээ. Хаана? Samsung-ын нэг орон гол зогч. Samsung. Samsung-ын нэг орон гол чи байж дээ гэж дээ. Гүү. Гүү ундаа угаад л. Аа. Тийм таарч байгаагүй. За нэ хаа ягаар таарсан. Худлаа таарах гэж худлаа би ч юм худлаа ярихгүй шээ. Санахгүй байна бачи. Санахгүй чи чи. Гэтэ би нэрэн гэсэн мартамхай шүү. Харин тийм ээ тий. Би нэрэн гэсэн юугаар мартаад байна гэж байгаа тийм ээ. Гэтэ юу гэдэг үлдээх юм мартамхай чи. Угил. Мөр хар бах юм. Түрх юм. Санах юм амар амар сайн сандаг. Санахгүй гэж юмөр бодохгүй байлгүй маш замаач юм шиг хаагаар яаж гэсэн. Тийм үү? Сайн юугаар ирлээ? Машинаар ирлээ. Ямар замаар ирлээ? Эх тийм мартчих үү? Юу ирсэн чи үү? Би энэ юу ч ойлгүй. Аль замаар натурын голын замаар ирсэн тийм. Натурын голын зам. Тэр үл мартахгүй зү? Чиний мартахгүй гэсэн зүйл үчи юу юм за тэр яасан? Мартдаг гэдэг чинь зүйл үчи юу? Өөртөө хэрэгтэй мартахгүй зү? За одоо жишээлбэл нэг газар л очих хэвээр бол би энэг заавал чижлэх хэвээр шүү чит юм тийм. Энэ надад хэрэгтэй чи энийг заавал чижлэх хэвээр гэж. Хийрээд ихгүй бол тийм миний ерөөсөө ингэдэг юм том жиргүй юм шиг ингээл хажуугаар ингээд хайчдаг. Ийм байдаг юм шүү дээ л та. Би ч юм хийлээ. Зарим юм бүдний санаж. Уухын гом цэл заавал уух хэрэгтэй шүү гэж дандаа санаж байгаа. Уухын гом болоо үнэн олон дараа. Бага газраасаа зээлийн эрхээ шалгах. Сүн ухаалаг зарцуул.
Хоёа тэр өдөр махнас амсая. Гадуур гадаад дотоод зугаал ер нь их дуртай тий. Ер нь их зугаалтай тий. Дуртай. Ер нь гадаад ер нь зугаалч амьдрал юу гэдэг ер нь зугаалахгүй гөр төсөөлөх харахгүй тийм үү. Заавал зугаал, заялж, амарч юм үзэж тий. Газар үзэж явж явах хэрэгтэй гэдэг дээр бол бажи бүтээр маш их санал гэдэг. Чамаа бас санал гэдэг болов гэж бодож байна. Аа, санал нэгдлгүй яах вэ? Байнгх. Хамгийн тойгийн хамгийн гоё орн аль сэнгцэн оцсон газруудаас нь Сингапур. Сингапур? Мм. Синга. Ганс Сингапурын гоё байнг байж ч тусаа. Ноо, ястаа тийхгүй шүү бай. Яа. Синга надад маш гоё санагдсан. Аим гоё цэвэрхэн, тий? Хөгжил нь бүр үнэхээр супер тий. Супер тий. Тэгэл ер нь л харцуулшгүй юм да тий. Бүх талаараа. Бүх талаараа. Азиас хамгийн шилдэг газрыг нэрлэвэл ямар ч юм топ 5 даа. Хонконг, Сингапур хоёр заавал олох аа. Тэгэх юм бах, тэгэх бах тий. Сингапур хоёр. Тэгэх бах. Хонконг, Сингапур хоёр ер нь оруулахгүйгээр байж болохгүй хаа. Тий. Тэгвэл Европ бас. За өөр Азиас бусад орно тэгвэл. Чамаас суугаад байгаа шүү. Хм? Та хоёроос хоёр гоос. За баажигаас өмнө асуусан даа. Чи яа. Америкт би Майамид л юм гоё юусан. Өсвөл амьдрахгүйгээр бид нэг жоохон байж байгаа. 7 хоног очоод. 7 хоног юм уу 10 хоног очил яваад болохоор гоё санагдд юм уу мэдэхгүй. Тэгээ Майами уус гоё жил харж шүү дээ. Далайд юутай. Далайн хэрэг дээр л тэг гэвч чам юм чинь тэгэл амралт цугаал ингээд зохот шүү дээ. Майами. Хүүхдүүдээс тасгаа гоё. Ирчүүд нэг гоё юм биш үү? Оо тугаар хүн харахыг хүссэн зүйлээ харах. Хаяг харахыг хүссэн зүйлээ хэлсэн дээ. Тэгэл би бас ингэж оцсон шүү дээ. Ингээл пул парти нэгэл очиж байгаа шүү дээ. Тэнгүү тэр залууч хэдэх нь би хаа тий зүгээр мяа гар штэ тий одоо захийн одоо энд явж байгаа нэг бамбар шинэр өгдөн штэ тедэр л ахгүй би тий захийн юу энд явж байгаа юу надаа бамбар шинэр өгдөн захийн бамбар шинэр чи бол одоо юунд оргуул цагаан багт оргуул байдаг л аа хүрэн баага маа аа хүрэн баага тий би тий яг хүн харах зүйлээ хардсан юм тэр хүүхнүүдийнх нь би хаа тэр гоё гоё арьсны өнг тэр гоё солилц за ярахаар гэдэг юу юу би бол санал хэлж би бол хэвээ гоё хүүхнийг хараад ямар гоё хүн байж байгаа юм бэ гоё хүүхнийг хараад эхтэн үнэсээ илүү хүүхэн хараад гоё хүүхэн харах чинь бас амар том кайф шүү бас тий гоё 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 тэр чинь бол эхтэн эмэгтэй хүмүүс бүгд л хардаг л зүйл л тий мөхтөжүүд ч хардаг шүү тий би бол төч хайр энийг харснаас үгзийг харснаа хөхийг харснаа хөлийг харснаа гэж явж байгаа юм шиг аль хариг яриад байна одоо байгаа яриад байна халаид хасыг насаа тий Энэ угаасаа наваа бүлэл гэсэн би зүгээр алихгүй чамаг. Алий гэдээ угаасаа бааж шийдсэн. Өөр нь гараггүй л аа мүү. Чи нэг гарагтаа. Хоолоо дээрээ бүлэн бэр гэж юм. Цаг арднаа төлөдөн гэдэг бол юу ч шүүс. Гэхдээ наа чи урлагийн цаг. Би нэр анх удаадаа гэж хэлсэн. Урлагийн цаг, урлагийн цаг, урлагийн цаг. Үгүй, үгүй, өстө тэгдгүр шүү дээ. Урлагийн цаг аа. Үгүй. Бас арайч дээ бас 30 40 минут бол байдаг юм байна. 30 40 минут бол нормал шүү дээ. Нормал. За Toyota уулсан хүмүүс дандаа 30 минутын өмнө хэрэг хийж гараа тийм. Тэгвэл нормал юм байна шүү дээ. 30 минут нормал юм дээ. За аа. За тийм л өгдөл өстэй. Чи яагаад тайлбар хийж байгаа юм бэ? Тийм гэж ялт юм гэж сонирхол байхгүй байна шүү дээ. Би дандаа 30 минут хүрлээ гэдэг юм чи. За юу нэгтээ манай уулынхан бол нормал. 30 минут. Нормал. Найдвартай өстэй. Найдвартай, найдвартай. За хоол мод идчихсэн юм уу? Тэр салаад ийл идмээр байна. Бид одоо би энэ шүү. Арайлах хэл тавьсан юм уу? Зурда байж байгаа ганцаар ицэн ч болно. Түнэр л. Наач шая юу ч. Нэг ингээд ингээд ингээд. Гүй гүй. За ой. Энэ хоол гоё юм тий. Монголын сайн. За ойд яг юу гэдэг вэ? Яг тэр одоо ойл гоё юу юм? Энэ 2021 онд 22 онд юу төлөвлөж байна? Төлөв хувийн бах юм нөр төлөвлөсөн байна шүү. Тэр ярмаг бах юм. Агаа юуны урам бүтээлтэй тал дээр юм байхгүй юм. А уран бүтээл мөтел бол бас нөгөө гоё санд мал одоохондоо ирэг байгаа гэж ойлгохгүй тийм. Чи тийм ер нь цааш тийм ер нь урлагийнхаа карьерийг ер нь хэр авч явах гэж бодчих вэ? Бүр шал өөр юм руу орох гэдэг юм уу? Урлагийнхаа нэг давхар хайж явахгүй үстэй. Байхгүй штэ. Гоё төрлийн амьдаа орно тийм. Тэгэл явж юм шүү дээ. Single Ladies 5 гэдэг кино зохиолын бичгтээ гарч ирээ санал ирүүл яах вэ? Одоо тийм байхгүй хаа. Гэхдээ зүгээр. Одоо дууссан л да Single Ladies Тэгээ гинт 5 дахь анги нь гараад ирвэл яг хөө. Бүүр 20 жилийн дараа мараа гэлүү. 30 жилийн дараа. 20 жилийн дараа ч болоод яхав те. Үгүй.
Альдаа юм чи тийм байдаг байхгүй юу? Кино одоо хараарай. Тэгээ нэг бүр дараа нь 20 жилийн дараа 30 жилийн дараа ч юм уу ингээд нийлдэг. Тэгжиж л 5 гэж нэг гарч маа түүнээс бол хизээч. 3 төчм. Тэр чин single edit ш 3 эмгэн гэдэг кино болно тэгэхгүй юу? 20 жил дээш шүү дээ. Юу гэж тийм аамир заавал тэгэх албагүй шүү дээ. Яах тэгвэл яах вэ? Хорон бүтэл сэтгэлгээтэй байгаа ш тийм байх байхгүй шүү. Яаж 50 үрж байгаа хүмүүс single edit гэдэг нэр нь зогцох юм уу? Зогцохоор барах уу? Тэнгүүт хүмүүс үзэгчдийн бас нуу сонирхол төрөж штэ. Тэр маань хэлэхгүй штэ. Энд single байна гэж хэлцээч хэлэхгүй штэ. Яагаад суугаа салцсан байж болдгоо? Аа, бутанда салцсан юм нэр тухай кино бол. Тий. Нас орцсон хүмүүстэй жолдгоо мөгөн юм. Ямар цаваа. Билүүсэн юм дим гэдэг тийм ярьж байгаа. Ямар цаваа юм ярьж байгаа. За, за, ер нь бол гэхдээ өөр гой чиний ер нь яг хамгийн дуртай ер нь одоо жанр. Чи яг өөрөө сайн ингээд ерхэд дайсан тал тоглоно. Дайсан тал тоглох гэсэн үү, тий? Чиний дуртай хэрэг юу юм уу, тий? Дуртай ч байх тий. Өөрөө өөр төлөв. Ерөөсөө үзэж байгаа юм уу? Нэг шүр тийм дээ. Амин тий шүү. Би эсрэг дүр ер нь тоглож байна. Тий. Би бол бүтгэсэлээд авахгүй тоо яг эсрэг дүр жинк нэг шуламлаг тоглоно шүү. Хамгийн шуламлаг аа шуламлаг хамгийн шуламлал байж. Амар шуламлаг. Сафит уха. Йоо энэ чинь хэлж мэлж болтгүй юм уу? Ерөөс ингээд наа чи эмхтэй. Наа чи эмхтэй тааш. Нэг гэрт хайхлаач яа чи юу болчих юм бэ? Нөгөө тэг. Аа та хайх. Энд арай өмнө гэдэг хэлж чадахгүй зур камер гарч байгаа. Тэрээс бүтээл болчих. Тэг. Би найзамчтай. Зураг авах үед би гайхаад байсан шүү дээ. Өөрөө нөгөө чи өөрөө авахгүй байгаа шүү дээ. Уус нэг хүн авч байгаа. Тэг. Ой, тийм хийж. Тэгээ муух гэдэг чи хүн авч өгч байгаа юм шүү дээ. Тийм. Та нар хүртэл сайн зурагч юм байлаа. Сайн зурагч юм байлаа. Их сайн зурнууд гарч байгаа шүү юм сүлүүд. Тийм. Юу зүгээр хараалгаа. Тийм, сайн зурагч юм байлаа ялцчих. Бүгж бид нэгээ тэгээд гоё тэр гоё эротик зургаараа гоё. Баясгаж яваарай гэж. Баясгаж яваарай. Ноо, юу гэдэг лээ. Милмиг минь мелаж яваа. Би тэр чинь гоё мөнгийн нэг юмд орсон шүү дээ хоёлаа тийм. Тэг гоё мөнгө. Тэгсэн. Жаам аим хай мэл. Гүү тийм могоо. Аа надад сайн юм байлш. Ногоо яасан шүү дээ. Биш юу л нөгөө заваа нөгөө хаалц. Нөгөө том хаалц. Төө гомг реклам гэсэн үү хаалцны реклам. Чи тэлдэв байсан байхгүй юу? Аа за. Тэгсэн чинь нөгөө африкийн хар хаалц. Нөгөө ийм том хаалц. Тэрийг би энэ дээр явуул гэнэ. Йоо. Чадахгүй. Чи дээ яах вэ? Амар чанга заяа. Өөрөд хөө хүн айлгаад. Чадахгүй. Тэгээд чи яаж ган дээр тэр нөгөө тэр чинь нөгөө ийм хаалц шүү дээ нөгөө. Тийм ээ тэр төсөөлж байна. Тэгээд тэгээд энэ дээр явуул. Чатаггүй юу? Чатахчгүй. Ийм үч ичих юм утнаас айдаг амт чи ийм том аалз гараад ихэж яаж тийж яах вэ? Утнаас аа тийм. Чи аалз чадаагүй шүү бас. Би чам юу ч хийсэн чи бис мэдчихв шүү. Би могоо. Могоог л чадсан. Тэрнээс юу хоёр чадсан. Би чадсан баас. Могоо би энэ дээр л авсан юм. Аа тий чи юу юм лээ. Хүү хүүтэй. Яг л зүгээр юу. Гэтэ энийг бол угаас чадахгүй. Надаас аим хам билээ. Юу нэг ихтэй хүмүүс нэг сүрт яг тэр дээр эмгтүүнөөс өөрийн зоригтой байдгийг санахчгүй юм. Би одоо бүгдийг нь мэднэ. Яа бүгдийг нь ч хэрэг даагүй штэй. Ноо. Би зүгээр энэ өрийг хэлээ. Чадахгүй. Юун дээр? Хаалцсан. Хаалцсан. Тий, чадахгүй шүү, чадахгүй. Гүү, манай хүүхд номер хаалцсан сайдгийг мэдээд ингээд нөгөө халиунер нэг юм яг наалцсан чинь тоглоомыг аваад гэсэн чинь ингээд оронд ингээд дэрний доор хийж мэдсэн. Тэг ингээд хаал гонголт хаалган дээрс унж муунж ирээ. Би зүгээр үнгэл зэрэг хатлаа байсан. Манай хүүхд бас тэгжээс шүү. Нөгөө хорхоноос сайд гэдэг юм мэддэг. Аа, нэг удаа гэсэн чинь зүгээр аз уулж надад үзүүл өгөө тэргээ. Гэ хуутан дотор ингээд бүх ингээд гоо царцаа юмнууд ингээд цулуугцэл явж яг ч аавр орд үзлээ аавр энэ явж гис үе ингээд өөрөөс сэгчлээ за тэр их асуу тэр аавр ингээд тэр дууса тэгэл дууса тэгэл дууса энэ аюултай байл шүү ёо шүдрүү морч ачи юу лайхгүй шүдрүү орох ороод байна тэг яах шүү би чад авахдах ёо та хоёр дэх үр юм ярьж за юу вэ нүшээ ойгоо нүшээ за солисоо цаач шүд юм авч байгаа шүү Яа. Энэ снаар таарах амир юм чам. За энэ үр илгийн юм боллоо. Та нар хэрэг. Катлараа хадгалахгүй шүү дээ. Ямар ч мадажрахгүй шүү дээ. Уусаа мадаж байхгүй. Би яа мэдээд. Тэгээ мартсан л амир хутсан сууж ирсэн. Гэтэ чи. Ийм асуу чи хэм шүттэй юу ориг шүттэй юу? Ориг. Оригороо юу? Яг миний ориг шүт ориг. Тэгээ хилэр ингэ гаргачих жолоогүй сая. А? Хилэр ингэ дүлхий гаргачих жолоогүй. Заавал доош сууж хэрэггүй. Хилчиж болох хүчтэй юм дээр хүчтэй л байдгийг гэсэн дээ байдаг гэдэг. Юу ах юм аа? Амарч хүчтэй байна аа. Өө, сая энэ миний өгөөд доош харсан юм яа.
Чи ой нөгөө түрнээс гэдэг тэрч сам уу гэж болох юм уу? Энд яг юмных нь урд байсан бохоо. Би тэ хараад байхгүй юу? Ой, ресторан гэсэн мэт ойлгож байна. Ресторан юм чинь байж байгаа шүү. Би тэ харсан чинь байхгүй хаа. Одоо нөгөө юм дуудаад нөгөө хүн орж ирэх хэвэл энэ жил болох байх гэж бодохгүй юу? Ингээс би тэр авалтаж байна. Одоо өөр юм гэх юм байна. Тэгээд тэр ер нь хүнээс юм авахлахдаа ер нь хилдэг үстэй те ер нь. Тэгвэл эсвэл дандаа сайн шиг бахуу. Би яас юм? За яста. Ой, барыг. Ой. Ямар ч зогоо те. Чи угаасаа. Угаасаа өнөөдөр угаасаа чамаг аалж болж байна. Ичээд байгаа юм уу? Маш аюул сан ичээд байгаа юм шиг. Ийм ийм амгалан. Гэрлээс тэгээд байна оо гэж та. Таа тийм их гэл байгаа. Тийм ч баг гэрэл байхгүй. Сүм мигээ сууж байгаа. Хоёр зүгсдэл өөр гэрэл байгаа. Тэгээд хоёр юм жоохон ийм нарахта үн сулгачаар. Мэдэн хоёр талаас нэг юу энергитэй болгох. Энергитэй хаана шиг болж байна. Хоёр төөнөд нь шүү дээ. Аа чинь ирч хүчтэй байгаа. Өнөөдөр энэ нөгөө өмсч ирсэн хувцсныхаа тайлбарыг хэд тайлбарлаж өгөөч. Над руу ахгүй өөрөө. Энэ тайлбар даа тах байсан. Зүгээр л өмс. Зүгээр л юу те. Зүгээр л өмссөн. Тэгвэл яаж гарч байгаа ингэж гардыг юм уу ингэж гардыг. Оо яг нөгөө энэ бүтэн ингэж ингэж доот тогтоо ингэж хамт таар. Сайн шиг доош орч учраас доор хана камер бол. Тэгээд юу сайн харсан ба. Тэг нэр камертай л амар хуцаа. Тэгээд энэ тэг ингээд нөгөө одоо нөгөө яг хөө энэ нөгөө юутай ямар ч хамаагүй л October Fest ямар ч хамаагүй л те. Гэтэ энэ айгу гой хайж гэж хэлчих чаггүй гэж. За баярлалаа. Яг унтчихда яар гайхсан уу яасан? Ээ. Өөр өдөр ч үгүй ажиллаа явж байгаа. Дур явж явчаа унтлагын ууц маягийн өмсө ород ус шиг ялчих гэсэн үг тийм. Тэгээ тоо ингэдэг нэг нэг яг нэг нүрэ бодоо гарах гэсэн чинь нэг найтаа чингу дахиад их шинээр хэлдэг юм. Үгүй. Үгүй. Тэгдэг юм байна шүү дээ. Тэгээд оцроогүй юм. Аа гайгүй юм байна. Цаг 30 минутыг оцсон тооцох уу гэсэн тийм. Би гадар амжсан юм чинь. Айл өглөө орч яваад баахан гадар. Чи гэдэг ойр дээр нэг түлхүүд ямар зилдэн зилдэн лог руу ороогүй шүү дээ. Орохгүй шүү дээ. Яг орохгүй. Тэг танаа тэлэрлээ тийм. Баярлалаа. Ойр хүн сэтгэж байгаа шүү дээ. Баярлалаа. Үнхээр мэж дөхт ер нь олон жил дамжигдээ ярих байх уу? Ста муухай шүү дөхт. Зүгээр зүгээр. Тэр их үгүй шүү. Хөө ер нь байгаар шүдэ цэвэрлэн шүү. Яасан юм бэ? Би байх шүү дөхт. Би чамаа өөрөөр бачи зүгээр сууч л та. Ингээд гоё гар мараа ингээд тавиад хамаагүй. Хоёр та нэг. Тийггүй ингээд айгуус ингээд айгуу юу гэдэг. Жохон одоо жохон шүд юм шүд ингээд. Жохон жохон хамаагүй ингээд. Хангиш ингээд. Тий. А тийггүй ингээд бихээс хоёр талаас барьж итгэх гэж байна. Тэр ингэсэн шүү дээ нөгөө телевизийн нэвтрүүлэг шиг биш юм те. Ийм асуухгүй яг юу бодож чи ямар асуусан гэж бодсон. Би хоол идэл гэж бодож ирсэн. Тэгэл болоо. Хоол. Тэгэд нэг цаг дуу дуу хоол идэл. Яг тэг юм ярианга. За одоо яг үндсэн мэрэж эхлэх юм уу шүү дээ хоёлаа. Тэрс зүгээр тойрон юм дэс одоо үнцэн уурж байгаа шүү дээ. Гэтэ тоёгийн найзуудаас нь асуусан. Ялангуяа танаа ангихнаас манай туяач яг ингэдэг нэг нэг муудалцаад ингэдэг их хэрэлдэх юм байна лээ. Хэр өргийн үнийг урд дараа гүшүүлэхгүй шүү дээ гэдэг хэлсэн шүү дээ. Нэ ястаа хотлоо ярьлаа. Хотлоо ярьсан уу? Чи яг зодлууд нь хэн зодлох вэ? Эхдүүнээс хамаасан төрж байгаа. Зүгээр энэ хэрэлдэж мэлдээд яванда яг ингэж хэрэлдэж байгаа дурган үүрд ингэ зогчих тохиолдог юм. Үгүй. Нэг ч удаа юу? Амьдралтай юу? Эрэгтэй хүнийг бол үтсэн шүү дээ. Гэхдээ эрэгтэй хүнийг үтсэх батал та. Эрэгтэй хүнийг ол цохин ш. Дураар цохгүй те. За тэр хүчгэл өгч чинь юу гэдэг үү? Жоо матал тэгэл шууд л цохтөг л өс. Та нар ч сайн алгадуулж үтсэн л те. Аа дээш нь доош нь үтсэж болохгүй ш те. Тэг тэгэд юу хамгийн гол нь охид нэг юм өндөө байхтай гэдэг айгууд галзуу мэл зүрс байгаа гэсэн үг юм ш. Юурс бол задрахгүй юм дууссан юм ш те. Гүй галзуу гэдэг чи одоо тий галзуу гэхээр яхаа ингэ хаа мөнгө ойрлж чарлаа л ингэ яваад ах юм. Таарсан зодод явуулсан юм шиг тийм байхгүй тий. Гэтэ ингэ ингээд баар маар ингэ явж чадах уу ингэ л огтуч ингэ зөндөл болдсон шин ингэ. Задалтаж модалтаа. Болч боллоо. Хилдэж мэрэлдэл тийм юм шиг хилдэх хүн тийм байхгүй. Гүй тийм байхгүй. Тиймэрхүү юм чи хол штэ. Сайн. Зураг зодоо. Гүй өдөөд идэх зарим. Гүй зураг зодоо моног юу ерөөсө холоос л харж байгаа хэрэгтэй. Би энэ чам тэр хэлдэг. Ийм өндөр хүнчтэй зодлуустай аюу юм гарч шүү. Том гол унах юм болстой аюу. Устуудаар тэр дээрээ сунаад гээд босхгүй өндөр хүн чинь аюу хүн. Удаан унд гэсэн гээд. Манай эдрээ та хоёр бол амар удаан унд. Тоо, тийм яг юу гэж унжээд байгаа юм. Түлшээл унах гэж. Таажлахгүй. А тийм бас хол охон. Сайн уу юу яасан болохоор би зүгээр. Олон юм нөөдөг хүн. Тэгээ тоглоо зүгээр тийм асууж болсон. Юу гэж тийм байх вэ? Тий. Өнөөдөр чам руу жоо явуулах гэдэг болохоор явуулж байгаа хөөхгүй. Тэнэс юу гэж хэвчээ. Явуулаа л байна. Тэгээ нөгөө цаг араа уцарч бааж жигнэсээ яг үүш санчих тий.
Бүх асуулт нь атакс асуулт байлаа шүү дээ. Гэхдээ наач ихтэй би чи нэр дээр нэмарсан чи юу гэлээ нөгөө хамгийн их би нэг ороочгээд гэсэн чи. А та наа нэвтрүүлэгт орч тийг чи алуулахгүй шүү а гэдэгэдсэн. Одоо ч алахгүй уусан гэж байгаа. Гайг уусан. Тийм ч байхгүй. Ноо та чам чадахгүй гэж юу? Тоос юм аа. Одоо үнс асуулт байгаа. Тэг чи чи асуухаар ийм тариулахгүй тийм асуухгүй. Чи чөлөөтэй би гэсээр тийг чадахгүй шүү дээ. Гой байл та. Чөлөөтэй л нь шүү дээ. За энэ хамгийн чөлөөтэй нь юу? Тэгээ яах вэ? Ингээр ойрлж чадлаа. Яах вэ? Өөр ямаар вэ? Гүү яг гой шудраг яриа шүү дээ. Юу нь бол хөшөө остой би ингэдэж штэ. Хамаг өөр. Хөшөө багтай зөндөө ах үнэч чад оо. Хайрлж хөндлөж л өссөн штэ. Дуугийн сонсож л өссөн штэ. За за миний ахаа. Би нэр танаа хамгийн нэг залууг крашлт өссөн. Бидний гурван залууг өссөн л та. Бүр өмнө дээр өөр дээр юм. Бүр анхны хав анхны хав. Хариг. А бүтгээр нөө. Бүтгээр дээр чи нэг хим бэлээ? Крашлт. Оо тэ чинзоо штэ. Ийм болсон штэ. Чинзоо ч их олоо нэг тийг бус крашлт өссөн. Тийм бах тэ. Тэнцэт хаалаа. Тэгэл ер нь тэгэл хүн ер нь турхаа залуучууд их дуртай хэлээ тий. Тэгэ жоохон байсан болохоор юм байна. Тэгээ тийм нүдүүлэг шиг нүдүүлэг шиг тийм би одоо гоё юу? Тар нэр тар нэр гээд тар нэр гээд чам шиг турхаа хоёр бол гал авалцаадтай бүхэн болно шүү гал гараад. Тэгээ би бас тийм амар турхаа юм бас нэг дуртай биш шүү дээ. Тэгээ жоохон матрассан дээр гоё юм шүү тий. Гэе матрас ч байсан шүү чи. Нормал ч юм биш. Нормал за нормал гэдэг нь хийдэй. За хідэс хідэн хийлийг нормал хий. Хоёр бол оо таганд орох уу би? Гайгүй үстэ. Нормалаас жоохон дэшээ. За тэгэхээр нормал. Гэтэ ингээ харахад би энэ гайгүй те. Толгой том. Тэ. Толгой том. Байж үзэж байгаадык бас үдчихин те үстэ. Юм яриад энэ те. Яриад. Бачи би залаач алаач. Өөдөөс үзэж үзэж хийж байгаа л алаад шүү чамаг. Миний ахста гой гэж байгаа л алаад. Сүүлийн тийм миний ах таны чинь сонсч өслөө гэж байгаа л алаад. Тэ ерөөс яг ийм. Аа ямар мохо шургуу юм. Дүлгүн бас тэгээ үстэ. Тэ. Миний ахаа гэсэн та чи ямар том толгойтой юм бэ? Бид төрч угаасаа найзууд. Бид төрч наас нь зүйл хийдэг байхгүй юу? Одоо гээд спортын хүмүүс те. Тий. Наа чи спортын бүхэл дэдсэн шүү дээ. Спортын хүмүүс шээ би Монгол улсын харцаг ялж үзүүл. Аа? Монгол улсын харцаг шүү дээ. Батлан хараа. Спортын хүмүүс үлч. Байлд тий. 6 давцсан. Аа том. За за зэгтээ зэгтээ барилж ирсэн модоо байл. Ятрат. Ой. Энэ миний хүсэл гожоос оод идэв штэ. Харин би ч ингэ баажид гүвлээ л энийгээ сууж идэв штэ. Юу өсөн штэ наач нуу жууд жууд барилдаг. Төвшин баян битгэл агач штэ. Та ч спорт юм штэ гэл. Ямар. Коллег тоглодог ус гэж. Хөрлийг толгоод гээд шал нэг чүп хийж байгаа юм ирж шнээ. Итэн шидэд хойгоо нэж ажилласан. Ой, тийч тэнэр зугатай спорт шүү дээ. Тийм спорт. Үтгэл гоё юм шүү дээ. Чиглүүлэл ингээд тавьчих нөгөө. Шал энэ шүү дээ. Тийм спорт гоо. Арчаад, арчаад гээд тийм шүү дээ. Арчаад гэдэг. Тийм үнэн юм тийм спорт. Тэр өстө энэ өстө сугуул. Энэ сугуул цоч юм бий. Аа гой мөртө болох уу те? Аа мөр өстө солиод болох уу гэсэн. Чи хоёр нь спорт нэр үздэг байх те? Би юу сакс дуртай шүү. Сакс дуртай юу? Оо найс. Тоглодгоо? 10 жил аймагт тоглодог шүү. Юу сакс суулж хай. Тоглохоор биш шүү. Сүл үйд сакс үздэж байна уу? Үгүй байх те. Чи төв тоглох уу юу? Хаан тоглох уу? Шийдэн доор. Тэгэл төвдүүл гэж асуулаа л та. Тэгэхээр амар гүүж мөх чадхай хэлсэн лээ гэж. Тэгэхээр чиний өндөр юм шиг бөмбөг аваад ингэж тусч байгаа юм ингээд өөр юм байхгүй юм тий. Чам нэг л өгчөөд тэгэл ингэ юм тий. Ер нь тийм л байдаг байсан. Уусан ангийн өндөр гонцгонууд чинь тийм л байсан юм шүү дээ. Гэтэ амирх би гүдэг байсан юм а 10 жилдээ. Тэгээ одоо нэг сүлд хамгийн сүлд хизээг үсэ 10 жилдээ үсэ юм шээ. Амир гүдэг байсан юм байна. 10 жилдээ багыг хатлаа хэлсэн нэр нь шүү. Тэгээ зааланд бол тэгж л үсэ. Хамгийн сүлд 10 жилдээ л үсэ юм. За зааланд бол тэгж л үсэ. Тэрнээс нэг тэрнээс гүү юм шүү. Манай сувьс чинь одоо спортын юу аахгүй юм чи. Зал байхгүй юм. Зал байхгүй шүү. Байсан бол бид нар гоё тоглох байх. Тийм үү? Тийм байхгүй байсан. Одоо тэгэхээр яг энэ сувьс чинь дгүй хүн ихтэй спортоос ингэ хийчихсэн. Одоо тэгээ одоо ингэ самсгүй гүүх юм бол шууд толгой эргэж мөрөхгүй яг. Тэгтээ бас нөгөө нэг би чаа бас гайгүй бас жим ямар хичээлэн. Гэтэ өндөр юм чи бас хурдан гүүх юм хэцүү шүү уусан. Газ ингэ бүрэн хилээл ингэ бүрзгэл харагдаад байх байх шүү. Гайгүй. Хурдан гүүх шүү. Нэг темпер удаангүй. Гүүхэд хүн нэг юм хүн нэг юм чи булаг аваач уу яг араас нь гүүх хэрэгтэй. За одоо ингэ чи ингэ зүгээр хоёло бодоё. Одоо ингэ байж гэл тэгээ нохоо гаргалт танихгүй. Тэг чам руу дайрлаа чи зүхтаа нь үстэй. Зүхтахгүй шүү. Тэг их зогсож байгаа хацуулаа. Аритхаас хоош шүү.
Нохоноос хурдан гүнгэж юу байдیں۔ Гүчи үснэ тарай хүн айхаар амар гүдэг гэж байгаа шүү дээ. Амар юм байна. 100 100дах юугаа нөгөө 100 100дах амжилттай шүү дээ. Бид нэр 10 жилээс хойш нэгдэж гүг гүг. Зааланд болсон үнэхэр гүг гүг. Заал биш зүгээр амьдрал дээр баг гүг гүг. Гүг гүг. За хаа зүгээр нэг юу нэ гүгдэг зам бам дээр гүсэлтэй. Гүлтийн зам дээр гүг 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 гэж гүг гэж ярихгүй л тээ. Дүүл гүг гүг юм байна. Тэр чинь бол зүгээр зам л та. Тийш гүж ааш тээ. Окей. Зам дээр гүж байгаа гэхдээ тэр гүлт гэж ярихгүй л тээ. Та хоёр одоо гүд юм уу тээ? Аа тэр зам гүн гүл байхав. Хоёр уу? Гүн байна. Гүн сэлэн. Хоёр гүүхүү. Гүн байна. Хөөд. Аа. Чамаг бол тав тоорогдчихно аа зүгээр. Та хоёр уу? Чамаг талаа гэж эргэлж явах чинь ингээд тойроо л явах. Тойроо л явах чамаг л. Нэр нэрэ. Баг гүн. Одоо заалан дуу. Чи яг нэг 82 уу гүд. Тэгээ. Энэ гүүр шинжгүй юм тийм. Ямар ч 2 цаг уу асуулгүй гүн. Ямар ч асуулгүй гүн. 2 цаг уу? Тийм. Бари. Гүй бари бари. За яста бари. Нам. За яг ингэсэн шиг хөөх. Хоёр хамт цаалаа аваад бари. За тэгээ 2 цаг гэсэн шүү дээ тий. За юунд одоо 8 хамт явуулах шүү. Бэж. Юунд дөрөх юм? Аа? Юунд дөрөх юм? Ари юунд дөрөх юм? За чи яг ингэн. За нэг өдрийн боолоор барьч. Оо, найс цаа. Яс цаа. За тас. За тасл. Хоёр цаг. Яг бүтэн өдөржөөс мөргүүлнэ гэж. Цэг тэгээ дөө. Цэг нэг том жиргэн. Мор нэг. Өдөрний нэг. Тэг их хөтөгөө гаргаж өгдөг. Тэг их хөтөгөө. Бүтэн өдөржөө. Хамгийн гол 2 цаг тасралгүй гэж хэлсэн шүү дээ. Оо, гүүхэл гүүк гэдэг чинь нэг гүүхгүй тааруулаад гүүж болно шүү. 2 цаг ингээд тааруулаад гүүгэл. Гэтэ яв чиний шиг алхахгүй гүүгэл яж. Ямар сос. Цагт болох чинь гээд гүүгэл нь шүү дээ. 2 цаг. Гэтэ энэ дээр бас ага мафа тайм гарчлаа. Оо, мафа. Гүүж ингээд алхахгүй жоохон ингээд дэвэл хинчил ингээд. Гүүг зөв яг зөв ингээд хоёр эсвэл ингээ. Хоёул яг хамт гүй ингээ. Гэхдээ би бол заадаг гүүг хоёул заадаг төр зүр 30 тойрог 30 тойрог гүүч зүгээр ингээд зүгээр тосохгүй. Зүгээр зүгээр ингээд хурдтай гүүхгүйгээр. Хүн ямар ч гэсэн гүүн. Хүн анхаад ир гүүж яана гэж хаагдхаар 30 тойрч. Олимпиад ордог тамирчин ч 2 цаг заалаг хамаг хурд орох. Түгүүд ээ. Олимпиад нэг хамгийн супер тамирчин ч гүүхгүй. Би яа цай тэгнэ гэж ойлгоод би барьж. А зүгээр нэг дөрв машин сойс би тамирын заал зааж өгөхтэй. Гэхдээ юу нэг жоохон ухтгүй ух хэрэгтэй байна. Ухтгүй ух хэрэгтэй байна. Ингээд гэсэн чинь нэг 3-4 настай хүүхэд ч нэг хамгийн хинэрхтэй байдсан байна л да. 4-5 настай хүүхдүүд. Ингээд нэг тэгэд мэрэгжлийн тамирчин тэрнтэй хамт өдөржингөө тоолоод дийлдэггүй гэсэн ядраад унцдаг гэж байгаа юм. Тэгээ энийг нь дуустдаггүй ядардаггүй үзэж. Тэгэхээр мэрэгжлийн тамирчин ч тийм байдаггүй гэж байгаа юм. Тэгэхээр тийм л биш бол ядрахгүй бид нар ядарна. Би тэгвэл сая ингэчлээ шүү дээ. Яг бүр ингэж шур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 шу
Өдөлдөө. Тэр чек гэж хөлөө гаргаж байгаа. Чек гэх тэр болов. Яг том чиг санч байгаа. Яг тэрийг үйлгүүлээ зөө. Бүтэн өдөр чиг гэж. Тэр сониг үйлдэл болохоор дүүлшэл тэнэ л. Зүгүр чиг чиг гүлтүл гүлт. Гүгт тэт тоё асахгүй да ер нь заалт нь 2 цаг гүн гэж амар их хүнд ачаал тахгүй. Тий. А гүгт яг ингээд чиний ярьдаг шиг ингээд бол ямар тамир чинь чадахгүй. Тий. 2 цаг юм чинь. Яг нэг ари шиг л түрүү өөрөө ярьсан штэ. Түгүүд битэр энэ юу гэж энэ хоббид байж ди би энэ чинь дэлхийн аврамд орсон байх юм штэ. Чи шал өөр юм гэж уруулаг яг спортын юм зөрөөд энэ тий. Тий яг шал наач харахгүй наач нэг югаар. Хүмүүсэл 10 жил дэхэрч 10 жил 2000 хэдэн он 10 дугаар гэсэн. 4 он 2002 4 2004 оноо хоороо тэгэл зогсчих хөглөн спортын хөглөн 2004 оноо зогсчих. Харин 2004 онд ч нэг нэг 40 минут ингээл багч 40 минут гүйлгэрж байгаа л оруулцдаг байсан шүү дээ. Яг тэр бүрэл үлдчих. Спорт өөр өөр шүү. Яг тий, яг үнэн. Тэр чиний замдаа нэг багш нэг дургуун өгөхөөр бөмбөгөхгүй заал цагт орчих ингээд тоодонгууд яг 40 минут гүйлгэж буцаад дараа яг ингээд оруулцчих тий. Яг нэг тэгдэг бас багш байсан үе байсан шүү дээ. Чи яг тэр үеийнхэн танад 60 тэгдэг байсан юм уу? Манай бие тамирын багш чинь надад амар сайн байсан. Арай удаан гүйлгэдэг байсан. Гүүлгдгүү байлаа шүү дээ. Гүүлгдгүү. Тэгвэл 62 цагта гүүлдгүү байсан бол гүүлдэн дэх бүр ааж авахгүй юм. Бөмбөг өгөөл. Доор. Бөмбөг өгөөл чийдэн дор цаа шидэдэв чи гэхэл нөгөөд нь гүүгэлэхгүй тий. Энэ шидэн дор бөмбөг авчихсан нөгөөд ангийнхан торой. Торой 2 цаг гүйдсэн юм уу? 40 минут гүйдсэн гэсэн юм. Тийм байсан юм тий. Гайгүй юу? Гайгүйгаа. Ер нь гэдэг ингээ. Ер нь юуныхаа ганц хоёр энэ спортынхаа хоёлоо юу гэж яг сайжруулээ. Гүнээр ингэсэн болохоо илчиж. Зүгээр гайв шүү дээ. Чи яаж басан басан сэлдэг үстэй? Гэхдээ би халармын хашилтай. Чамдын хашилгүй юм юу вэ? Тийм бэ дим. Тийм бэ дим байлаа шүү. Манай багш нь бас ингэдэг басын дурангууд нь халармын та юунд ингэдэг хашаад ингэдэг юм гаргаад таах.
Чи тэгэхээр одоо яг харин чамд одоо Монголд ч яаж яжлах бүгд талармын шүү. Бүгд талармын те бүр амар юм хүчтэй те баг оронгол сэнхэд. Тэгээд спортоос өөр юу ч явахгүй гэсэн чамд ба. Фитнесээс өөр. Фитнесээс өөр спорт байхгүй юм. Тэг сагс тоглолтой л гэж хэлээс. Үгүй үгүй тэр 10 жилээс гэсэн мартаа одоо чи баг мэдчихгүй. Сагс чи шал өөр болсон шүү. Шал өөрдөө яах юм? Одоо хүлээдэг болсон юм. Одоо давхар хүлээрөө залтаа болчих. Шал өөр гэж. Тэгээ харахаар яг л бөмбөө ингээл шийдгээр л байгаа байлгүй дээ. Бүр шал өөр шууд нисэж мисэх юм уу? За ямар ч юм ер нь их их нь бол нисдэг нэгэн жоохон баг цагаар нисдэг болоод байгаа шүү. 15 6 жил юм нөхөөс өөр болсон. Нийл өөр. Гэтэр яс. За чиний яг тэр спорт цаг сагсаг сагсыг чи зургатаар гасыг харсан чи адилхан л байсан юм байна л да. Тийм дээ л байлаа шүү. Ёо, чи та. Ман пуни хараа. Ком өөр болгохтой шүү. За, тэгээд өөр яг юу ямар спорт юм яах вэ? Имтүүл чи яаж спорт агаас тэ яаж нэг өөр. Өөр спорт. Бөмбөгт спорт нь юу юм уу те? Өөр спорт ч юм. Өөр ямар ч бөмбөг төрлийн спорт ямар ч байхгүй. Сагсцыг л жоох юм бас ярина. Гэхдээ тэр нэг өөр. Би хараа. Октод ондоо бас гайгүй тоглоно шүү. Өндөр юм жаарах. Гэхдээ 10 жилийн яриад байгаа үстэй. Гэхдээ одоо ч гэсэн бас тэрээс хойш тоглосон юм уу? Тэрнээс ч хайш бас нэг лагар маар дээр тоглоно шүү дээ энэ ч бас. За за гайвуу. Лагрын шийднэрөө. Тийм. Лагрын шийд чигтэй метр 30 мч гэдэг үл яадаг үл шууд очихоор өгч. Манайх өндөр шүү. Яг л тэгэл тэнд чи бас тоглоно шүү. Лагрын шийдэн дээр бөөнд нь гэдэг чинь нохоо хаха үзэлцэн шүү дээ. Тэр ч бас нүүр мүүр маажих бол тэ энийх хүнд. Багада ер нь за тэгээ за спорт бол юм хэцүү юм байна оо. Тийм. Байгаа ч хит хэцүү байхгүй. Гүйлийн тухай ойлголт бол хол төрч хэцүү юм тий. Чи бүжгэлт гэхтэй хэрэв. Бүжгэлэн шүү дээ. Юу гайгүй бүжгэлэх үү? Баарны бүжгэлт сайн уу эсвэл? Бүхтэрлийн. Аа хадлаадлаа. Уусан түрүүн тухай юм шүү дээ. Бүгд ороод нэг хамтлагтаа ардаа бүжгэлж байгаа. Тинчүүр нь бүхтэрлийн бүжгэл хийгээл заавал бүр ингээд. Ямар ч эвсэлгүй эвсэлтэй болш. 8 тоо болохоос 8 тоо хийх зурх уу? Ямар 8 тоо? Бүксөрө. Паатиг нэг уухараа зураад байдаг юм. А тийхгүй шүү дээ. Яагаад л ингэсэн сууж байдаа. За за ямар ч юм химэн тоя бол ер нь сорилттай юм байна аа. Айгүй сорилттай юм. Тийм ээ. Айгүй сорилттай юм. Энэ ертөнцийн тийггүй ертөнцийн айгүй тийм. Тэрээс айгүй тийм. Юу ихтэй мүлжүртэй. Амар хийтэй нэ. Айгүй хийтэй. Тэрч аваад онцлоод ах юм. Онцлоод ах юм их олон тайм нэ. Зүг бастай. Гэтэ тоя ер нь юм дарах нь уу? Эсвэл нөгөө камер урд ингэж гэдэг юм. Чи ингэдэг нөгөө камер урд. Ер нь аль юм хөш. Намайг ер нь хүмүүс амар тэгж боддог гэсэн. Энэ амар галзуу юм болцоо тий. Тэгэл уул цараа чи чи ийм дарах юм байсан юм уу? Тэгээс ариухан яах вэ? Ийм ариухан дарахын цэвэрхэн айх олон юм байдаг гэсэн тий. Амар дарахын л юм яг. Тэгэл ингээд юм авах болоо шүү дээ. Үнэн гэдэг нь. Чамаг ихтэй юм гэдэг юм сургачих тий. Сургачих. Сургачих. Тэгээ хошууныг сургалттай байгаа. Юу юурээс юу гэнэ ойлгох. Түүн тэгээд нөгөө шүтчихч нүртэр энийг хэлж чадаагүй. Яасаад асуу хэлсэн бол аваад өгөхгүй байх. Яг ингэ зэрэгцээ хийж яхаад юм. Тэ зэрэгцээ хийж яхаад. Жохон тийм юм болчих тээ. Юу за ямар ч гэсэн ирсэнд баярлалаа тий. Хоёулаа бас саяхан болсон эмгтээчүүдийн баярын мэндийг хүргээд магаа логин ивент дэх цэцэгт мэдлэгэнийхээ амьд цэцгийн баглааг бас бэлгэлээ баярлалаа. Ойд моно нэвтрүүлэг юмд ороогүй ч гэсэн тэрийг тоож ирсэн. Үнэхээр их баярлалаа. Тэгээ бас нэг цэцэг битрээс авах. Эхтэн хүнээс бас эхтэн хүмүүсээс цэцэг авах гоё юм шүү дээ. Гоё мэдрэмж шүү дээ. Гоё шүү дээ. Тийм. Цэцэг эмхтэн хүн ч угсаа цэцгэн дуртай. Аа. Тийм. Ягаад ч юм цэцэг хараа сэтгэл нь гоё л гэж. Гоё л тээ. Гоё. Чи эхтэн цэцгээс байга авдаг шүү дээ. Зугаж ягаар битүү цэцэг өгдөг шүү дээ. Үгүй ээ. Тэгтээ аюу их авдагс одоо тийм ахаа болсон. Тэгээд бас энэ чаас үхчээр нь хайр санаад. Аа тэгээ одоо хөтлөж болсон. Тэгээ тийм үү юм Instagram дээр зурнууд чинь дандаа яадаг гэсэн юм. Тийм үү. Үгүй эгөө тэгтээ ерөөхдөө бол цэцгч аас чи ийм гоё яаж тэгээд ингээ хөчгөр чи хайрн биз дээ. Үгүй тэгэл одоо тэгээд чинь нэг 4 5 хоног хараад кафе авчих болохгүй юм. Доороо тэгээд хиймэл нэг юм уу таа бол тэгээд бүр асуудалгүй нэг өгсөн. 7 бол 10 мараа хондог те. Хондог те. Чиний хамгийн дуртай чиний хамгийн дуртай цэцэг юу юм? Болог бай. Би дууссан гэж хэлэв уу? Дууссан. За дууссан. Дууссан. Тост. Аа, тийм байна. Би мэд нэтэх юм баха. Weisenberg Live Live. Өнөөдөр бид юу гэж бидний спонсорыг бас хэлье гэж бодож байна. Атаксар гоо спонсор дээ. Спонсор мартчихлаа. Өнөөдөр нөгөө нэг юм ойлгохтой бид нөгөө хүмүүс маа нөгөө энэ влогийг бид хүрхэхэд нөгөө хамтран ажиллагч байгуулгуудгүй бид бас маш хэцүү байдаг. Тэгээд өнөөдөр бас
хамтран ажиллаж байгаа бүх байгууллагад баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бид нартай хамтдаа ажиллаж байгаа. Weissenberg тийм ээ? Coca-Cola. За тэгээд зөвхөн мэдчилгээ энэ чинь Аджика Монголд үлдэрж байгаа. Тэгээд халуун ногоо. Айгуу гоё хамтдаа. Цэник гээд бүтээгдэхүүн бидний дэмжиж ажиллаж байгаа. Чи дуудаг үзлээ тийм ээ? Цэнигнээсээ. Цэнигнээсээ. Манай монсох гэдэгтэй. Танаа монсох. Танаа монсох. Цэнийг айгуу их хэрэглэж байгаа. За баярлалаа. Наа чи яг ч би нэг үл бод юм байна. Яг ч би монсын чинь амар сайн байхгүй юу? Гэвь муу гэж чи хэлээ. Тэгээд юу нь бол энэ заавал нөгөө нэг хүмүүс болохоор яг буруу ойлголттой тий. Зөвхөн уухтаа гэж. Уухтаа муухтаа гэж бодоё. Маш буруу юм. Эрүүл мэнд чинь маш хэрэгтэй байна. Яад ч чи нэг өөртөө өглөө босоод нэг энийг уучих хэмжээнтэй л хэрэгтэй байхгүй тий. Тийш үү. Өглөө болгоно. Өдөрт нэгийг уучихад шаарцсан шартаагүй хамаагүй уучаараа гэж. Шаарцсан шартаагүй хамаагүй тий. Шаарцудаа хоёрыг уучаараа тий. За бас манай нэг спонсор байгаа. Simple. Тий. Simple. Simple машингийн гар утсаар ороод Simple application-ыг суулгаад 10 сая төгрөгийн хөтлөлийн зээлийг авах боломжтой. Нөгөө банкн дээр очиод юу яадаг шүү дээ? Очлоо. Гэхдээ банкн дээр очиод банк постдэр очиод мөнгө авах болохоор нөгөө нэг ингээд материал бүрдүүлээ. Simple бол тийм биш. Гар утсаараа бүгдийг нь тань дээр зээлийн мэрэгчлэн очиод гэрээ гэж юм байгуулж. Очиод нэг эдийн засгийн очиод өөрөө бүх юм тоочд нь шүү дээ. Би юм байна гэсэн тийм мэрэггүй. Тэр аа тэр чинь аамар юм шүү дээ. Ерөөсөө утсан дээр одоо татцаа юм. Simple аюу амархан. Тэгэл шууд чиний нөгөө хідэн одоо төгрөг чамд зээлэх боломжтой гоо шууд гараад. Чамд миний бодлоор чам нэг шууд 10 сая гараад ирэх ба. Тийм бах тийм. Нэр төвд асуудал байна уу санаа гэх юм. Тэгээд асуудал. Sprite Plus сахаргүй. Тэгээд хоолны эсэлгийн хэмжээг тохирсон цусны дах өөхтсний шимэгдүүлдэг юм эрг нөлөөтэй. Cola Plus байна шүү. Инстаг юм талхц. Энэ би талын мэдчихлээ шүү. Бажи хэр болгийн юмны талыг мэддэг. Тийм энэ нөгөө халуун ногоо шууд энэ махнут махад дээр аюугаа зөвсөн. Гоё юм. Мах чанж гэдэг хэд бол гоё юм байна. Яг энэ гоё юм. Монголын сан бол таалагдсан мэт байна. А тийм гоё. Тийм баярлалаа. Чи Монгол сан байнг орж ирдэг үү? Орж ирдэг ус. Байса. Тий. Одоо болчихо. Карантинаар чинь тэгэл байх болчих واخгүй. Энэ бол энэ зам бол аюух орс. Чи ихтэй бид нар дээр жоохон хамаг нэг ярьсангүй байгаагаараа. Би ч юм мэдэн штэ чи амар харцгандаг чи харцгаад хараа. За яаш тий. Үе. Хойд чи минцийн тарлаад чи зүг ухаангүй дээ. Үүтэй. Тэр мэрийг явсангүй штэ. За тэгээд өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон баярлаа. Тий тэгээд цаашдын урлагийн карьерт өндөр амжилт хүсье. Тэгээд олоо олоо уран бүтээлээр үзэгчдээ ойр арих уулзаараа гэж үсэ. За баярлалаа. Баяртай. Баяртай. 41 дугаар энэ өрөөнд өндөрлж байна гэж. Яа дууслаа. Яг зүгээр их гом чи юм аа. Тийм тийм. Майнлах юм. Дууслаа. Яг уу. Яг юу ч үгүй. Яг байж байгаа. Би ч бас би нэг элдэн зэ залуу малгүй ч ярьсаа ярьсангүй шээ ёо. Юу ярих юм? Ярих юм баг. Яг нэг майн минт тавир явж ирсэн. Яа дараатай. Гайг үстэй. Гайг үстэй. За. Чи яг ингэ харсанахгүй зүйл нэ хамаг хойд ингээд арсенал бид нар чигээ уцуцаар марзанаал гэдэг штеп тийг ихгүй гоо. Ийм шиг камерс уу өөр үлтэн явчихтэй. Камер би өөр болов штеп. Босон. Өг штеп. Би хоцотны юм учтай. А? Хоцотны юм учтай. Хоцортын өстой нэр 13 дунд зам үнхээр амир юм байна. Би бол энэ баг 5:30 ихэд ирсэн байх гэсэн мого. Дингөө би та эртээ баг төрүүлж ирчих маадгүй гэж дуугатай. За за тэнд ажил гарч байгаа та шинэ ажилтаас зөвсөд чи гэж утсан. Гэтэ чиг чигтэр бол гэхдээ бужинулд өгсөн юм штеп гэсэн. Яг бид гэж мэддэг хөө. Тэр их хамаг явчихгүй тий. Түр ярьсан шүү дээ. Юу? Бас галзуу барь ам барь аягаад. Аа гэж байна. Ингээд авсан гэж үү? Тий. Тэр их барь ам хийсэн гэдэг чигтээ супер шоуд байсан гэсэн үг л дээ. Ер нь бол. Яа таныг үтгэв дээ. Гүү бид гайгүй. Гэтэ та хэд бас бужинулд өгсөн юм шүү дээ. Бужинул шүү дээ. За манайхан одоо гээд бужинулд өгсөн биш үү? Явж байгаа шүү дээ. Ухрийн хариуцлага гоё юм. Нэр гэж явж байгаа шүү дээ. Яваад өгдөө шүү дээ. Манайхан одоо явж байгаа. Бичиж байгаа итгэхгүй ч асуу. Явж байгаа шүү дээ. Тий. Явж байгаа. Улаан асахгүй. Камери улаан л итгээр явж идэм биш. Одоо ч их улаан асахгүй болсон шүү дээ. Бичээл байгаа. Бичээл байгаа шүү дээ. Би мик авчих. Манайх ч үстэ хангалттай татсан шүү дээ бүгдийг. Оо.